the game at the moment, right? Like he's a Pim Alice and Firestorm, right? Like I think he was really expecting because they saw the coddle one of these spirits, so they're just like, oh yeah, we're gonna have it plus Atos and blah blah blah, and then he's versus an SF, so his itemization it also just looks wonky. Like, what does an Atos do this game? He's not looking to catch these elusive frontline heroes. He's looking to get to the backline. Underlord's itemization is just hard versus that. It's like he might have actually had to go like BKB and I don't even know what, but I don't even. Either way, it's like his lane doesn't allow him to really get that kind of get that kind of farm or anything like that. So it just I don't know what he gets. It's like Halberd. Speaking of EKBs, finished up here on BZM, and they've caught because he gets the Manta off, waveform away. Hookshot just barely off the mark. Matthew lives by the skin of his butt cheeks. За одоо зүгээр уустай. Одоо янзсан заяа. Өөрийнхөө юуг л анихаас. За энэ тоглолт жигдэрчжээ guys. Энэ бүр яг дуусчихжээ. Хэдүүлээ зүгээр алхал харж байгаа юм шүү дээ. Оо, Матиусээ фингерцсэн ш тайгаг. Тайгагсаа фингерцсэн ш төгнө. Сэн тайгагийн цусны хөдөлгөөнөөсөө. Одоо зүгээр байгаа сте. YouTube-д. Facebook-ийнхаа манайхаа. За интернетийн гацалтыг бол би мэдэхгүй шүү. Нэт гацч мацаад манай дугаасаа бүгд гацх болохоор тэрийг бол би бол хэлж мэдэхгүй байна. Тэгээд шууд дамжуулт нь та өдөр очиж байгаа дүрс нь бол зүгээр. Сая би янзалчлаа. Очогдор шөнийн гонёглох. It is such an incredible value item this game for OG. Like I don't know how you deal with four staff. I mean it's so good when you have 23-6 гэж. Дөнгөж 25 дахь минутын дээр. And even maybe potential for aggressive four steps at this point. I don't think the M needs. Яг л машинтцсан байна шүү дээ. Нөгөө талд явж исэн экстрем пандагийн тоглолт экстрем ялтаар дууссан байна. Миний чатыг хүн өстөн үнэ одоо уншаад өгчөө. Midnight руу асуудлаа шийдэлтэй гээд. Донаш яваасан. Барах юм уу та хэд гээд. Нөгөө хэрэлдээдсэн хүмүүсийг тэгжилээ шүү. Голт навцэг биш. Энэ драфт нь угаасаа ийжигийн драфт угаасаа цоорцсон драфт байгаа сте. За хэдүүлээ геймингийн тоглолт руу орох уу? GG Quest-ийн тоглолт. За энэ тоглолтыг ядаж Tier 3-ийн цохихыг харчаад орё доо. Тэ? Зарайч муухай юм уу? Хайчаар. За YouTube face-ийн байна уу? Өөр хүн амтан байна уу? Энийг юу гэж үзэх вэ? Нөгөө тоглолт руу орё. Энэ угаасаа дуусчлаа шүү дээ. Extreme 9 Panda Extreme ихний хожлоор дууссан шүү. LGD Spirit 2 тайзан дээр юм шүү дээ. Энийг үзэх үү? GG Quest-ийг үзэх үү? Алийг үзэх үү? Та алийг үзмээр байна. Надад ч аль нь ч гоё санагдаж байна. Замшсэн энэний драфтыг хараа суужлаа. Хөө донш орж. Миний хоёр найзыг барах юм уу гинэ? Гэс. Жаргал сайхнаас. Ямар өндөр утгатай донш юм бэ? Баярлалаа бро. Нэлээд өндөр утгатай донш орж ирж байгаа чинь. Thanks. За GG Quest-ийг үзье дөө. Энэ дээр хүмүүс GG Quest гэдэг байна. За тэгээ. Хоёулаа л гоё юм уг нь. GG Quest-ийг л харъя. За драфтн дээр ингэсэн байна. За gaming. Эхний сонголтыг GG-г хийсэн юм байна. Ground Beast Snapfire 2-ыг бандж агаад Timbersaa авсан. Нөгөө талаасаа Quest-ийн хувьд бол Ayo Brood-ыг бандж агаад Rubik Undying гээд за Timber-ийг тавих боломжтой батар гээд Undying авсан. За Rubik гээд хоёр спортыг нээлжинд авсан. За тэгэнгүүт нь gaming-ийн хувьд бол Enchantress оруулж ирсэн. За энийг бол лен ялах гэж авсан л гэж бодож байна. За тэгээ хойноос нь Pangolier, Morphling, Medusa гэсэн 3 баатрыг бандаад. За Quest-с болохоор Ember Speed, Beastmaster, Bloodseeker гэсэн 3 баатрыг бандж агаад Faceless Void ихлээр дарангууд нь хойноос нь Darkseer болон Templar Assassin гэж Quest-с дарсан юм байна. Dark Templar. За та орж ирснээр Void-ийн хувьд бол
Chronosphere дотроо Templar Assassin-ыг алхаж жоохон төвөгтэй болоод эхэлж байгаа. Daxir орж ирснээр лэндээ жоохон хатуу болоод ирнэ. За тэгэнгүүт нь шууд Gaming-аас Sky дээр нэмэх нь Lycan гэсэн хоёр сонголтыг оруулж ирсэн. Инхээр голын замын Timber-тэй offline Lycan-тэй болоо үрчлээ. За Quest-ийн хувьд бол Mepo болон Batrider бандсан байсан. Нөгөө талаасаа Storm Spirit, Tiny X 2 батрыг бандсан. За Quest-ийн хувьд бол одоо голоо авах уу, Seflin авах уу? Timber эсрэг Templar явна гэхээр надад асуудалгүй харагдаад байна. Надад бол одоо Seflin авал их зүгээр ч юм шиг. Like Mike-ний эсрэг гэж байгаа юм чаа. I mean, is there a way we can swap this? Like, does TA want to go mid and they pick like a Monkey King or something? I mean, I don't. За би тэнд Facebook дээр бичсэн коммент би нийтэд нь биччихв. Нийтэд нь биччихв. YouTube, Facebook дээр хоёулын дээр нь зэрэг биччихв. Тэгээд те. За ингэнэ. Ерөөсө зарлалын чанартай нэг юм байна. Өнөөдөр ингээд ABC Sports гэдэг одоо энэ PC байгаа шүү дээ. Ирж хонсон хүн болгонд 5k депозит бонустай гэж шүү. 5000 төгрөгийн депозит бонустай гэж байна. Өгнө гинэ. Ой өөр халсан ямар хасан ёо. Яа чинагш. За Quest-ийг харъя. Ямар сонголт хийх вэ? Сүүлийн сонголт нь. Seflin уу голын зам уу? Энэ ихтэй 5-2000 Templar байсан юм бохоо. Одоо Novo баг Баатар авч таарах байлгүй. Novo-ын Баатрууд ч тэгээ бүгдийг баг бандаа хийсэн юм шүү дээ. Авдаг гэдэг нь DP оруулж ирсэн. Голын замын Deep Pro-тэй болж байгаа юм байна. За Queen-ийн Timber эсрэг. За энэ хоёр ч нөгөө нэг 2 цаг гарan тоглолтог хоёр шүү дээ. Abyss хороолттой байдэн шүү. Тэр байгаа Midnight-а. Ирж болно шүү дээ. Юу юм PC юм уу гинэ? Тийм PC. Ирж болно шүү. Хамаахгүй. За саяны драфт чи юу итлээ. Би энэ дээр би өөрөө бет тавина. Би өөрөө өнөөдөр имлэгээр явцсан чинь бүр хямарчлаа. Энэ хоёрыг зүгээр овер гэж нүдэ анаад орох хэрэгтэй юм шүү дээ. Ер нь хэдүүлээ. Юу ч авсан мэс хамаахгүй. Би ер нь бол тэглээ. Тэгтээ дөрөв овер гэж хаалгаа. A year ago was a massive pick. Then she got all these changes to the Spirit's Life and stuff like that. So no longer that percentage-based damage against. Quest-ийн odds нь өндөр байгаа юм. Early levels, right, with the flat damage to. Яагаад юм бол? Break him down a little bit in that early laning stage. But I'm just looking at the way this. Яагаад Going to pan out once we have that lane stage breakdown. These big clashes are going to become very apparent with the Chrono Mystic Flare, the long cooldown on Shapeshift. Би гайгүй. Өнөөдөр би хүн очиж иргээд дансаараа ямарчлаа гэж юм. Бүр бүтэн юмсаа ой. Баяр хямралтай байдаг бол гайгүй шнэ. Тоохон болчихдгүй шнэ. Ганц үе юм чийс та хамаагүй тэгж хямархаарч тэгээд та. Чигэдэх юм шнэ. Би яж надаа нэр 26-нд маань суух шүү дээ. 26 төрөнтэй. Явж аригдсан. Гшээ. Миний онт гэж яах. Cripple them with your dogs. Like we're gonna Lycan helm troll net creep. Get the snag. This is where you get the rod of Atos, you know. Нэрэ тэгсэн шүү. Сая зарын чанартай юмсэн. За хэдүүлэг гэж үзэж байгаа тоглолт юу болчихвоо. За энэ дэр би зөв харанхуй шууд овер орлоо. Тэр драфт манд манд ямарч хамаа авахгүй би толгой молгоо гашлагмаарг байна. Би шууд овер орлоо. Биста! Яапстам. Stop picking. Яасан үү? Сайн чатна. Picking this hero. I have. Oh my god. Би унш амтсан шүү дээ. Энд дэрхтээ стил гейминг хожих уу? Нөгөө нэг тэр нөгөө Quest-ийн геймингтэй 2 цаг гараа хийдэг ростроос чи нэг хүн байхгүй шүү дээ. ETF байхгүй. Amartefaka гэдэг хүн чинь байхгүй байгаа шүү дээ. Стил тэгээд гейминг хүчтэй юм чинь тэгээд хожиж л тарах бах та.
good silences and a lot of lockdown is a good way to do it. За үзэж байгаа за сайхан лайк адраад үзцгээрэй. Facebook-ид ялангуяа share хийх мартав. Share хийх мартав guys. Тэрийг л гоё. It's a little bit worse for bursting timber than Чи keyboard-а дахиад тогчтой. they don't have a silencer, they have undies. Орж ирээд байна. Strictly way worse against timber. So it is concerning if the timber амар in a good way here. We talk a lot about him, but timber is honestly one of the most powerful heroes. Энийг очиж од дээр нь байгаа юм чи дандаа 20 20 But timber is still very very difficult to control. Yeah, he's up there. He's in the conversation for sure. Дахиад тогчтой. Bottom rune spot. Game gladiators were considering going in there, but the level 1 fight. За гайгүй яг тэгс нүдүүл орж ирэх юм шүү. Яг тэгс нүдх юм бол орж ирэх юм шүү. We saw OG doing this quite a lot with that movement into ancient. Gaming чин өдөр чин нэг void аваад нэг аргасан шүү дээ драчо. Тэгээ тэр чи элждэг эсрэг байлоо. Тэгээ элжтэй хоцсон санагдах юм. Half of his job is going to be stacking camps for the TA. Yeah, exactly. Seeing the stacks being built is pretty important because it kind of allows the timber to possibly run over and just decide to steal that very quickly as he has the. Энэ дэр аалцсан чамаа байхгүй. Би энэ дэр бүр тент л орлоо. Up in this top lane, Kaori. Оо, минийх яагаад ингэж юм бэ? Against the lichen in the sky. Let's see what he gets done here. Be a little tricky for the undying here with concussive shot, walls being thrown out. Вирус илүүдтэй юм бол толгоо өвтгмөргүй. Separating to make sure there's no two-man decays. It's his primary job just to keep. Дээд гарчих юм бол void-тай баг ер нь эвгүүлдэ. Тэр тусмаа энэ ч одоо gaming гэдэг багийн void гэхээр бүр эвгүүл гэсэн үг. Гол нь late game гарах уу гарахгүй юу? Templars гэдэг баатар дээндээ ямар хатуу вүлээ? Найз нь яж итл undying байгаад байдаг тий. Нөгөө талдаа гэдэг Skytel icon-тай учраас тэр lane-ийг бас давруулж болно. One expector over байхгүй нэг нэ. Байж дээ би сая over шийдсэн шүү дээ. 42.5 over шийдсэн шүү би бүр. Тоглолт эхэлж байхад нь би 47.5 over шийдсэн шүү. Мэдгүй дүлгөнөө. Тим дээрх барыг ойрох юм биш. Нэг килний наан цаанал юм биш. Тэгэл харъя л та. Юу болох нь вэ? Тий, кил. Дрөөш юм биш. Кил бол магадлал өндөртэй шүү. Нэг талаас яг Chrono Spear хүлээн л дээ. Гэтэ DP-тэй учраас байнга дайг идэх боломжтой Quest-тэй хувьд бол X унших тоолонд нь дайг боломжтой. Gaming ч нь бол icon-тай учраас хоёр спортоос нь ялангуяа тэр Rubik гэдэг спортыг нь байн очиж шанаадад унгаад авах боломжтой. Тэгээ дээрэс нь Timbersaft-тай icon-тай гэхээр нөгөө байнга дайг боломжтой учраас магадлал илүү өндөр гэсэн үг. Оорох магадлал нь Олон Quest-ийн Faces Void-ыг яаж гаймгүй болгох уу гэдэг дээр л ажиллах хэрэгтэй доо. Gadget-д ор нөгөө нэг найз нь Enchantress болохоор тэгж ажиллах жоохон төвөгтэй лээ. Аюун шилээр дарамтлж ихээр нөгөөх нь Enchanter удаа юу яагаад унтраагаад байна. Тэр Void юу н хараас авах тал дээр арай гайгүй болоод ирнэ. Rubik-тэй support-н дээр бол хүчтэй support-ын нэг бол ялчих юм лөө. За, ямар ч Celery бол унаад өглөө. Драча ч өчигдөр нэг Faces Void аваад жинхэнэ хумхын тоос олсон доо. За өнөөдөр нэг тийм болох нь болохгүй нөө. Ямар ч тач тэрийг харчлаа. Энийг late game гарах юм бол би gaming гэж харж байна. Тоглолтын ихэнд дуусна гэвэл би Quest-ийг хожих болов гэж таамаглаж байна. Энэ тэмцээн дээр хамгийн амар ууртай байгаа баг бол Bitboom л байна да. Юу гэж 2 тэгдээ явцсан байлаа. Амар багуудыг дандаа 2 тэгийг явцсан. Амар ууртай тоглож байна. Юм л бол тэплээл, юм л бол ерөөсөө ялангуяа хятад багууд эсрэг бол үнэхээр л үзэхгүй лээ. Хятадыг бол бүр үнэхээр үзэхээ болцсон лээ. Bitboom-ийнхаа. Хов зөөж байгаа ч юм биш. Амар муухайштай байлаа. Баяраас одоо бид хоёр найз нөхөд гэсэн утгатай доношоо орж ирсэн юм биш те. Хэлээ да би нэг дахиад уургаад хайтаа. Энэс орж ирсэн юм. Тэрийг харахгүй бас муу. Одном зэрэнгээс орж ирсэн юм биш үү? Баярлалаа бро. Топ болох уу гинэ. Харин тийм ээ. Сонсоод топ болох уу.
it's very futile feeling. He didn't go for a single point timber. Би ихтэй үнэхээр л амар хэлээ. Farming build, probably gonna go timber chain now on level 5. Тэгээ pure гэхдээ хитрхи ууралж байгаа шидчих гээд хэлээ шүү. Яг үнэндээ. Axe Max нь жоохон шидчих гээд хэлээ. За голын за тэр яг тоглолтонд орё. Голын замын дүүл дээр DP Timber. Энэ хоёр дээр ер нь бол асуудал бол байхгүй. Яг no op-ийн DP би сайн мэдэхгүй байна. Хүнийг нь сайн мэдэхгүй байна. DP-гээр тоглодог үгүйг нь. Голын зам дээр тоглодог хүн лимит чинь DP мэдээж авдаг байж таараа. Баатар нугасаа илүү ах хэвээр. Гол нь Space Siphon залангууд нь Timber Chain-ээр таслаад байвал жоохон төвөгтэй. За 6 хөрөнгүүд нь гол руугаа Quest-ийн ер нь тоглолт хийх хаа. Эсвэл no op доошогоо ч юм уу дээшгээ ч юм уу хөдлөх боломж. За Thompson зооцсон байсан Top 1 өгсөн. За хоёр захын лэн дээр 1 kill болсон да. За 2000 дахиад урагшлаа. Мэлтэн дээр зөх боломж байна уу гэсэн болчихж байгаа юм байна. За Tommy-ийн эффектэн дээр дээдлийн Tower дээр хараас өгөх боломжтой. Доор нэг боргоцоо уруулсан Омарыг нь араас л яваад байгаа. За 6 минутын power rune-ийг Quest-ээс илүү шахалт өгөх ёстой доо. DP-тэй учраас Quest-ийнхаа илүү өндөр ач холбогдол өгөх ёстой. Эсвэл хоёр support-ыг нь гол руу гүнгүүд нь нэг захын лэн дээр kill-ийн оролдлого явж болно. Доор Malik тэр хөдөлсөн shot орж ирсэн. Malik ерөнхийдөө унах магадлал нэлээд өндөр болсон. Сөөрчлөө гүөх гэсэн enchant өгөөд шууд dispel-цсэн сөөрөн дээр нь Cedric-ийн маш гоё тоглолт орж ирсэн. Gaming финалд бол та хоёр шүн хоол авчиж өгнө гэнэ. Тэгэрээ. За 6 минут өгч байгаа. Tower өрөөд ирсэн. Нөгөө талаасаа Ruby хүртэл ирж байгаа. Chakram. Ирэх ёстой. За доор дайм болох нь дээ. Dotler үн дээр нь. За тэгсэн чи үгүй юм байна. Дээр double damage гарсан. Queen бүл авчих боломж байна уу? Chakram явуулсан. За дидиг аваад ботлоо хийцээ. Аюулгүй. Timber Chain-тэй учраас өөгдөд унахгүй л гэж орж ирж байна да. За тийм байна. Гараа авчлаа. За энэ хооронд Malik доор хараас аваад байдаг. Сөөрчлөө гүсээ. Enchant байна уу гэсэн нэг зөксөн бааш орсон. Enchant-ыг удаашуулсан. Malik унсаа 2-2. Enchantress гэдэг баатар эсрэг ямар муухай урд тоглож байна энэ ганцаараа гэж хөөе. Аль алиг нь унтраа штэ. За Tomb зоож байгаад Queen лүүд аавлаад орсон Queen Timber Chain татаа гарсан. Нэг левелдээ Timber. Queen унчлаа. Нөгөө бин kill. Ихсогоо задлж байгаа киллийг үзсэн. Гол Thompson-той байгаа учраас шууд голын тэрнийг нь унгаах гэж үзнэ. Унгаадаг юм ахэд нэлээд өндөр хараас өгөх гэж үзэх хэвээр. Тэр бол ойлгомжтой. За Гэлибедраад дуурчлаа. Бүр Tower-ын тэрнийх нь арднаа ойчиж вар зоосон юм байна. Tower. Нэлээд хортой вардыг зоосон байна да. За дараагийн XO 105 секундын дараа гарнаа. За 5-2000 гэлний орлого явах гэсэн. Энэ нэг тийм амжилттай гэж бодохгүй л байна да. За ямтач харъя. Урд нь 2 чирнээр body block хийж залцчихлаа. Алдчихлаа. За 7 минутын wisdom room дээр Tofu, Omar 2. Хоёр талаасаа нэг нэгийг авсан юм байна. За тэр ардаас нөгөө орж ирж байгаа. Та 2000 мэдэж гинөө? Мэдээл байна уу? Яг хойноос нь орж ирж байгаа. 6 level хүрсэн. Celery 4 levelтэй Celery унах боломжтой. Enchant өгсөн, Trapa тавьсан. Удаашуулсан, shot орж ирсэн, Cavalry руу хөдөлсөн. Cavalry size тулсан байгаа. DK хийж нэг үдсэн. Grenade орж ирсэн. Урд нь яжтал нэг боргоцоо body block гэдэг mail орж ирсэн. S-ийн ч унах боломжтой. Trap дээр удаашуулсан, TP out тэгээ зогссон. S яа, арайч гарсангүй дээ. Арайч гарч чадсангүй. Такилэр за 5-3. Нэг талтаа Sky унаад, нөгөө талтаа Like унаад. Дандаа ингэ бас унаад гэсэн. YouTube ABC Sports гэдэг сувг дээр гарч байгаа шүү. ABC Sports гэдэг. Энэ group stage нэрээ дуусах болж байгаа юу манайхаа? Group stage шат нэрээ дуусах болж байгаа юу? Бид нар хэд өдөр үлдсэн мөлий? All of them, man. When you're mid laner, you're thirsty. You need all that mana, especially DP. Spamming all those spirit siphons really brings your mana low. So she'll be happy to get. Маргаа шүү нөгөөд рүү айл нэгэнд л дуусах хэрэгтэй баха да. Тэг санах юм. Maybe she gets something to help her mana a bit more as well. Сентриг нь устгах за. Ямар ч тач варда нэг удаад бол хамгаалцчихл байгаа юм байна нөө. Celery дахиад сентрийтэй. Сентри устсан.
Дина хийх боломж байхгүй юм байна штэ. Well done by Celery to get the actual take on it. Байхгүй юм байна штэ. Ratio has his Mask of Mana and Chrono available. За дээр Мелтнэр зөксөн эсийг өсвөр шейп шифтэд арчиж болно. Драчо ороод ирсэн. Chronosphere 2 хоттой ирсэн. Nova гаднаас нь харж байгаа Exo-го задлсан. Драчо эвгүй байдалд орж байгааг мэдж байгаа учраас хойшлох хэвээр. Cedri нөгөө талаас нь харагдсан. Темирчэн татаад Queen ороод ирсэн. Ороод ирэнгүүт шууд сайлцсан Nova. За ард нь Kaori сайлтуулсан байж байгаа унаад өгч байгаа. Тэлхэнсэгээд хойш наваа тавьсан. Celery 5 дэвэлтэй. За унах нь ойлгомжтой. Iswarm явуулаад дууссан. Энэ оронд нь Драчо Tombstone-ыг устгах гад үтсэн. Dina хийж байгаа юм байна Омар. Havoc амжилттай. Тэгтээ 24 секундын тайм вок юм биш. Нэг л удаа авсан юм байна. Craft хойд нэг удаа шуучвал Драчо унах юм байна да. За удааширсан. Унсамхаа. Ноо би дабл кил орж ирсэн. 7-4. Тоглолтын 10 минут. За Exo дууссан. Дээдлийн таварлаа өгтө хөдлөх боломж байхгүй тэгэхээр. За 5-2000-ын нэтворкт нь 5000 даваад эхэлсэн. Энэ 5-2000 гэдэг хүний гарынх нь ерөөсөө нэг хідэн баатрууд байгаад байгаа маа. Templar ассан байна. Mepo байна. Таавч. Санхад зэ. Өөрч юу юугаалаа. Эсэп байна. Энэ дэр овер килний овер гэсэн сум байгаа. Тэгэл болоо. Ир лидерээ квиз тожих бах лейт гарах юм бол гейминг хожно гэсэн нэг тийм сум байгаа. Лейт дээр бол гейминг бол уусаа илүү харагдчихлаа. Гэтэ DP Templar ассан гэсэн Axer-гийн 3 корыг ганцхан void хална гэдэг зүйл хаада. Timber бол яг хаа дунд нь бүжиглэх л өстой. Does he go full on auras here as Malik? Like Crimson into pipe? Malik ямартаач Vanguard-тай. Араас нь Crimson Guard авах гэж байгаа. Драчогийн хувьд бол Fortress Madness-тэй тоглож байгаа юм байна. За тэгэхээр Chronosphere нэрээ damage-ийг боломжтой гэсэн үг. Овор нь тэдээс дээш гэсэн хэл гэсэн үг. Олигтой сум өгөөрэй гинэ. Гүа. Нэрээ тэгээ бэтэвдэг хүмүүс маань тэгээд за мэдгүй хүн байж магадгүй те. Манай Knife маань нөгөө агент болсон. 1x. Тэгэхээр 1x Tokyo гэд хайгаад пэйж нь байгаа штэ. Тэрэн дээр чатчээд тэнэлт болон таталтай хэлгээд явах боломжтой. Мэдээж Sniper-ийн хувьд бол тоглолт болгон дээр нэг ганц хоёр сум бол явдгаараа явж байгаа. Тэгэл зэнэлтээ хэлгээл таталтай хэлгээл гол нь таталтай хэлгээд гэдэг байгаа штэ. Таталт гэдэг нь та хэдийг гол нь хожоод хоцсон мөнгөө тэгээд татаад буцаагаад болол тэгээд цэнэглүүлнэс те. За Queen дор Regeneration рууник ботлон дэгээд авсаа. Бас давхар shield рүүнтэй байна. Энэ хүч дор рүүний даалгах болсон юм уу та? Рүүнгүй хэцүү л байна шүү дээ гэнэ. Яс рүүн байхгүй болсон юм. Бэтэн дээрээс рүүнгүй болсон юм уу? За яа. За доор. Хоёр бат smoke. Эсийг алхахад гэхдээ нилээн хэрэгтэй. Step shift дараад гүүгээ явуучвал гүцэхгүй шүү дээ. Scouting with the Centaur, holding that bottom lane, making sure Quest don't have easy access into this bottom. Ард нь Malik харж байгаа. Wall байхгүй. Айн шил цөөрч хоёр нь болчихсон. Доотлын тэрнийг л унгаах гэдэг юм да. За Draco Chronosphere бэлэн доор дайм болох нэ. За яаж дайнаа их үү? Darkseer руу зангаад Mystic Flare орж ирээд шууд унгаачих боломж бол байгаа л юм байна. Chrono дээр шууд Darkseer-ийг бариад авах юм бол унгаах боломжтой. За Kaori-ыг харж байгаа 5-2000 нөгөө талд нь зогссон. Ардаас нь орох боломжтой. Nova опч яаж итл Witchblade-тэй юм байна. Яг тоорогдох юм. За харъя. Яаж тай их үү? Chrono яаж орж ирэх үү гэдэг их чухал байгаа тань да. Draco Manta авах гэж шүү. Цайсаас гарна гэж байгаа юм байна те. Та үзье гэжсэн болсон жоохон тэргэнсэ. Тэ нэг үзээд ганц хоёр кил хийж өгдөө айл ал талаасаа. Ээлдээ гэдэг шиг.
That's one of the big strengths we've seen. За Каури шууд флэш гол юм даас. Chrono Spirit 3 баатар тэр Mystic Flare Chakram орж исэн. Тэр хард Nova бунах боломжтой. За нэг удаа Make дарсан Nova бэргээ харсан Cypher залгасан Chakram-аас гарч чадахгүй байгаад байдаг. Nova Impetus-ны damage ороогүйсээ мисэрсэн. Kills баггүй юу? За escape оноод гэж байгаа юм байна. Nova унах боломжтой. Magic Stick-ээр дарсан ч гэсэн Impetus-н дээр унсан. За Queen-ийн хувьд бол бүр ямар олон зомбинууд вэ? За TP out-ыг зогсон Queen гарчиж байгаа юм байна. За shape shift-эн дээр Meltner-с гоо 5000 нөгөө талаасаа Cell-ийг унгасан бол shape shift дарсан байсан. Ace-ийн хувьд бол гарахыг илүүд үзсэн. Gangster kill харьцаа 9-6 болж байгаа юм байна. За голын тэрнийг нь унгаах гэж үзнэ. Тэр бол ойлгомжтой. Chrono дээр сая тэгээ DP-г шууд унгаж чадахгүй байгаа даа л да. Meg дараад Magic Stick дараад хүний амьдрууд аддаг. За Chakram-ыг авцаа омор. Chakram тоосоо учраас Queen-ийн хувьд бол жоохон болгоомжтой байхгүй. Өөрөө Chakram давнах аюултай. За Tofu Trap-н дээр удаашсан байгаа даа. Tofu унаа арах боломж байхгүй. 16 тэр нэгийн 2ч таврыг унгаагаад авлаа Quest-тэй хувьд бол. За одоо айлхаа гурвалжин эслэх хэвээр. Templar-сын төвчөөс map том багцсан маа тэгээд farm хурдан байх хэвээр. Тэгээд дээрэс нь шөнийн цаг дээшгээр Ошондоо орж болно. Dragon Дэс 2 биелэн. Dragon Lens-тэй Дэсотой. Cell-ри энэ ч map нээж явж байгаад унжаагаад харагдаж байна да надаа. За харъя Chakram явсаа, захалсаа, боргоцоочтой удаашуулсан. Nova Sides-цаа, Space-ийн залгасан, Trap-тэй удаашуулсан. Cell-ри уннаа. Ойлгомжтой. Гэтэ хэр удаан зорох уу? За нэг ч удахгүй юм байна шүү. Шууд Рошонд орох хэрэгтэй баха. Шууд Рошонд орох хэрэгтэй баха. За Драчо. Миний мэдж байгаа Ride Masters гэдэг энэ тэмцээн дээр 2 дахь Faces Void-ыг авч байгаа. Хожихдох уу? Нэг нь өчигдрээ аваад хожигдсон. Тэр чинь ээлждэг хэсэг байсан баха. Тэг санаад байна. За энэ чинь дээдлээс бүр 2 хороо крип авчирч байгаад Queen дүгж байгаа биш. За Queen энэ чинь бүр баяжчлаа. Голын нэг хороотой дээдлийн 2 хороо криптэй. За энэ чинь Sides цаа Cowrie дор унаас Mendracho. Яаж явж байгаа соло kill хийсэн юм бол доо. Chrono энтрэ хэрэглээг байсан. Cool down-тай байсан Chrono-гийн хувьд бол. Cowrie-гийн хувьд Drachog бүр тэпэлж байгаа юм байна. Даан ч shot-н дээр удаашуулсан сайлцсан байгаа. Centaur-оор дэрж байгаа Mystic Flare орж ирсэн. Ганц хөрөөдөд kill-ийг үүсгэсэн гэсэн last hit-ийг нь Tofu авсан юм байна. Queen-ийн хувьд бол Kaya-тай Vanguard-тай. Энд тэгээ gaming Timber Saw-ыг Quest Sports эсрэг авах амар дуртай юм те. Тэс мөртлөө яаж иж байгаа late game гаргана амар сонир. Timber авчаад. Тэр арай тийчгэндэг team баатар яагаад авдаг юм. Quest эсрэг угаасаа тоглохоор late game гараад байгааг мэдээд иж. Болно л гэж үздэг. Accidentally get the ancient ice shaman. Босод багуудын эсрэг болохоор чи Queen чи Ember member аавна. Хамтлэр дарна. Тэс мөртлөө яг Quest Sports эсрэг тоглохоор бол Timber Saw бариад авдیں۔ Emerson. I feel so much nicer. I mean, like later on down the line, maybe think about the Thunderhide to like amp up this face. За тэн чи GG хожих уу гэдгсэн чи доор нь Midnight. Хожноо би битэлцээ л гэж байна. Юусе Midnight битэлсэн мө шууд хожноо. Оор хөлөөрөө гадар. За. Асалтай тал шунаа. Аслаар ондог гэдэг. За. Энэ хоёрыг нийлүүлж ирсэн хаянгууд нөгөө эргэлдэг генератороор яг тэрнтэй адилхан Midnight-ийг битсэн хождог бол миний хождог. Би бас битгэл яг. GG дөрөв. Тэгэл 300 минут тоглоо. Эргэлдээс. Яадгийн. За болно. Лайв бага. Аван цагаас хойш суусан. Жохоо амраа. Өнөөдөр тийм шүү дээ. Өнөөдөр 20 хэдэн кагаар бит. Өнөөдөр 20 хэдэн кагаар бит. Complete freedom for TA2000, even denying the tombstone. Тэр гурийн сахин гэдэг. Nothing being given to Gaming Gladiators. This has been crisp from Quest.
Уг нь Кронотой лед гаргах гад үзээд байгаа гейминг. Би тэрэнд нь итгээд овер орцсон байгаа гэдэг. Түст ирлидэрээ дуусгах гад байдаг ямар ч хэцүү юм дээ. За энэ ч Overlord-ны фармыг унгаах гэжсэн чинь Overlord-ороо өөр байгаль уруулаад фарм ямартаа солилцлоо. Ай фандер орчвол би тэгээд овер авлаа гэнэ. Айг охоо. Бакн гейминг юм чи. Айг охол гэж бод. Таны гол зүгээр л ихний рошоны эффект явж байгаа штэ. High ground зохих гээд. Угаасаа нөгөө хүчтэй байгаад байгаа учраас тэр оронд нэрэн дээдлийн тир 2-ыг зохиод дуудчихлаа. Кюстиг. Эс able to drop the Gossamer as well. I reckon everyone who gets it actually will take it, other than Faces Boy, who of course wants his Ring of Aquila. We have mini Aegis against the TA. Survive some way or another. одоо Кюст руу оруулж бодлоо хаа да. Кюстээ одс амар унтсан байгаа хөө. If Nyx tries to vendetta you, it actually misses. Oh. That's fun. Унлаа гэхэд 1.3 болсон байгаа хаа да. Тэрнээс доош харч. Удаа. Network бол яг л стил салахгүй болох юм болдгоороо болоод Early дээр угаасаа илүү драфттай болохоор тэгээд Early-г аваад эхнэр ошоныг ч авцсан байгаа даа. Энэ ер нь бол odds бол нэг савлаагүй байгаа бах. 1.9 шүү дээ. Тиймэрхүү л байгаа хөө. Одоо ингэж харалтаа гейминг Quest-ийн дээр ирээл дээгүр бүчлэнгүүд нь гейминг доотлоо эзлээл тоглоод map-ыг яг л 50% та тоглоод штэ. Quest түрүүн доогуур бүчлээд high ground-ыг зохиж яхад нь гейминг чинь дээдлийн тэрийг зохиж байжсэн. Mitigates everything from that tormentor. Fraction of course they're nice as well. Crimson is very nice for taking to. Тэгэл одоо network-ыг харахад дөнгөж сая л 2000 болж холдож штэ. Буцаа 1000 болчлаа. Холдож ийн гэж хэлсэн чинь. Хоёулаа 1.9 байна лээ л гэж байна. Энэ тийм л байгаа хөө. Болох хэвээр нөгөө болдгоороо болж байгаа болохоор хүмүүс нэг цочроо авахгүй л байгаа. Энэ Drachog-ийн манта гэхдээ гол нь зөв гэдгийг сонирм байгаа даа. Яг уу DP-гийн сайлсаас гарна. Температурын шаардтай бол тэндээс тэр сайлсаас гарна. Тэгэл өөр эффект байхгүй даа. За Kaori за флэш големын даруулсан. Ямартаач. Тийм те. Cedric Chrono дээр бүр яг л гаднаас нь яг зохино гэдэг байгаа штэ. Энэ дээр тэгээд тэр нөө овер дагсан хүмүүс ирүү авах юм бол бүгд шууд таталтай хэлгэрээ гайс заяа. Шууд. Топ 4 ямар тааж унчлаа. За бидний овер бол ингээл нэг нэгээр ингээл явж итэл болох хэвээр доо. Гээл нэг нэгээр агчитэл угаас аяанда болох хэвээр. Одоо л ингээд нийлээд 23 кил хийсэн юм штэ. Бид нар дахиад дор хаяж доотл нь 25 кил хэрэгтэй тий. 25 кил гэж 48 болно. 25 гэдэг чинь 25 үхэн гэсэн үг штэ. Тэр ч одоо юу гэсэн үг юм? Хамгийн багадаа 3 уулзах хэрэгтэй юм уу? Хамгийн багадаа 3 уулзсан хэрэг чинь 2 удаа ошоо унах гэсэн үг үү? Яа. Хад сонсогч. Хамгийн багадаа 3 уулзсан. Гэтэ 3 уулзтаа гол нь гаруу дор хаяж 7-8 үхэн гэсэн үг шүү дээ. Хараад байгаа. Смоктой. Уранбаатар смоктой хараад байгаа. Дээр нь гараад ирсэн байгаа. Рачо. За зрүүлээ 2 бат смок орсон. 50 кигээд бариад авах боломжтой байгаад үе Секроногийн гэж зүгээр дуусах хэрэгтэй юм шүү. За амар унаад гисэн ямар тач. 2 бат алах байсан, 1 бат аллаа. Time over нь гол нь байгаагүй баха. Рушаа over гол нь нэг bit site нь байхгүй байгаа даа. Яг гоо би ч нэг gaming Quest 2-ын нэг 2 багийг нь л бодоод overл гэж бодсон та. Драча бүр энэ яг л температурын хайгаад хамаг цагаа үрж байна. Юу фарма зохиоч яваач. Юу игээд аа мэ. Oh, I like this Malik shifting into the side device.
За зөрүүлээд Кюстес 3 бат смок явсан да. За нэг уулзаад бүр яг л тавшилцмаар байна. Мап дээр 2 хүн амьд үлдмээр байна. Эсвэл нэг хүн ч юм уу. Тэр нь тэгээ support. За нөө об ямар тач тэнцээ Exo дарсан. Драчог хойшин. За мантага дарж байгаа Time Walk-ийг салсан Драчо. Уушаа бэлэгтээ дагаад орчлоо нөө об. Нилийн зураатай. За Time Walk нөөсөн Time Walk-ийгэд гарсан. Сайлцсан байсан. Trap тавиад дахиад нь сайлцсан. Time Walk байхгүй. Дахиад Time Walk байна уу? За байгаа. Гарсан. 5-2 хойноос нь хөөгөөд байгаа. Фэдбол дийсэн сайлцсан. Дахиад Time Walk-ийг воо зоож үзчихин. 5-2 нааталт нь багийнхныг нь харааслаа топ унах боломжтой топ. Эй, Исвар маалтчлаа. За Chrono Spirit-ийг салж байгаа юм байна үгүй л та. Ямар муухай зураатай юм бэ? Үхэж. За Kaori энэ баригдсан Mystic Flare орж ирсэн. Tombstone дотор өөрийгөө хийчлээ. Oh my god. За энд нөгөө нэг топ ууч эргэж алхаж орж ирээд унаад өгж байгаа юм байна. За Celery эндээс гарахад хэцүү байгаад байсан чинь өөрийгөө Force-таа гаргасан. Омор Time Walk авсан байсан. Урд нь гараад ирсэн. Дахиад дагаад Time Walk-ийн урд нь гарна Body Block-ийн ойлгомжтой. За Celery унах нь унах л баг. Нэгдээ ямар мохоо зураатай юм бэ вэ? Яг өгчлээд ихэл гараа авчих. Андаа ингэрдэл Tombstone дотор өөрийгөө хийж штэ. Void нь амьд гарах гэж Chrono-го хийж гин. Омарыг чөөн гэдэг хэцүүтэй эс. Үе. Ийшээ гараад ийшээ орж ирээд буцаж бэлэгч орж ирж мэнэ. За Дрочо ирсэ, Сайс тусаа. Манта байхгүй. Мэлтэр зогсоо. Time Walk хийсэ. Яа, дахиад Trap, дахиад Сайстэн. Манта байхгүй. Time Walk хийсэн, амжицсан. Ард нь күй үрээд ирсэн, Mystic Flare оржсэн. 5-2 унах боломжтой. Soul Leap-гээд Tombstone зоож байгаа. Хүнээ дотор нь чигчлээ. Энэ ямар муухай орж байгаа юм бэ вэ? Ямар муухай орж байгаа нэ. За Эсин ч баригдсан. Shift нь байхгүй. Хүнээ Force-та салгасан. Дээ. Үхээч. Ямар орж байгаа юм бэ? Эс. Үхэлгүй. За Tombstone байхгүй. Эргээ үзэж болно. Chakram. Дан чи Атосон дээр бэрж байгаад импетусны дэмэж орж иж байгаа. Маликийг нэг удаад дуусгасан. Арден Драчо Time Walk-ийгээд амьдраад байгаа. За нааталт нь Kaori-г хөөгөө явж исэн болсон. За одоо энэ даныг авсан Рошо авах боломжтой. Эс Shift-д дарсан. Гэтэ машин дээр дэмэж авж байна. За нөгөө банкарч эргэж хараагүйгээд гисэн. За Celery Hurricane Bike-аар түлхэж жагаад Kaori дээр нэлээд өндөр дэмэж очих хэвээр. За гэтэ амьдрсан юм байна Kaori. Smoke дарж амьдрсан юм бэ шүү. За Vacuum 2 бадар дээр нөгөө овдунд нь Сайс тутсан байгаа Драчо Тэлхин сэгээ Trap тавиад дахиад сайлцсан. Time Walk-ийг боломжтой Манта дарж байгаа Time Walk-ийг салсан. Хилэрч 16-12 Boardмиг network илүү Queen Whirlигдээд аль талаас мананы асуудалтай скиллний cooldown-тай жоохон асуудалтай болсон. Гарыг гэж шийдсэн. Гарсаа. За шүн учраас Рошон дээр төрсөн 2 дахь Рошон. Тистер Рошон. За хэдүүлэн чи одоо байгаа скиллнүүд гэвэл за нөгөө талаас Shift байхгүй. За Quest-ийн хувьд бол Exo байхгүй. Dash Golem байхгүй. Wall байхгүй. За өстө байдаг юм байхгүй юм байна. Нөгөө об яаж л Exo одоо 100 секундын дараа уншина. Харин тийм ээ үхэдгүй. Үхэж явж байгаад гейминг нь хожиж можвол хүмүүс чи геймингийг хожно гэж тавьсан байгаа шүү дээ тий. Алдчихж байгаад гейминг хожвол бас хэрэгтэй лээ. За бууж шууд билингтэж байна. Нөгөө нэлээд сэп үзэж байна. За Chrono бэлэн байгаад байгаа. За Wall уншиж байна 10 секунд. Гейминг Дандер ялыг гэж бодож ивэл тэр Exo уншихаас өмнө дайна их ёстой байгаад байгаа да. Exo одоо нэг 80 секунд орчим үлдсэн байх хэвээр доо. 29 минутаас хойш гол унших хэвээр. За Рошон зохийг нэ. Өөртөө ороод ямар ч зохийг гэдэг байгаа. Драчиг өвдө лайв скад явна гэдэг байна. Ганц манта гарчтаа маш олон сайлсыг маш их гаргаж байгаа да. Ганц мантаны өсөлмжтэй. За Тамбат Smoke Malik Wall-ыг зоосон. Impetusны damage орсон Hurricane Bike-аар туссан сайл тулсан байгаа. За тэр араа Overlord-ын farm нь унаж явна. За өөрийнхөө illusion дээр зохицоо зогссон Андрачо. Ямар мохоо хоржгор үзэж байна ой.
За вол дуусах гэдэг. Тийг наалан дээр згсэн тэлхгэн сэгээд вакуумч яхад нь за тайвог гэж яхад нь вакуумцсан манта байна өдрөөч. Өдрөөч унаад өгсөн. Хасах нэг кроногоо хийж чадахгүй жоо унчлаа. Рошонд орж болно одоо геймингийн хувьд. Өдрөөч байбек байгаа юу? Байхгүй юм биш 950 гол дутуу. За Томстон дотор чигцэн Гаври маш хоржгор. Үнэ бол зүгээр өгөхгүй гэсэн Тофугийн нөгөө талд нь 5000 гунгаад өгсөн. Фэдбол орж ирсэн. Queen унчиж байгаа юм байна. Хасах 3 болсон. За гарын гисэн код орж ирсэн. Гейминг. Загснэр 2 төр ошоныг Quest аваад илүү болж эхэлнэ. High ground хамгаалт бол гейминг бол дайжгүй. Нэгт Teamsoft-тай Enchantress-тэй Sky-тэй 2 спорт нь хоёулаа рейнжд. Гэтэ Creep устгадаг 2 спорт биш ч гэсэн араас damage их боломжтой 2 спорт байгаа. Чё? Би авахгүй юу те нэрээ? Нэр авахгүй юу? Ганцхан мантагаар бүх амьдралаа шийдэх гээд айгүй муухай горгор бодгоо. За Селдрийн цаа баригдчихжээ. Space Offense-лагад явсаа. Урд нь гараад body block хийгээд энэ Омор гэдэг хүн бүр яг л плеер юм аа. Dark Biker дэлхээ салсан. Оморын хувьд бол манаг болцсон. TP байгаа Селдри TP-тэй зогссон. Анхуулцаа. Гараа авчлаа. Маш амархан гарлаа да. Am I allowed to TP out? Easily gets Miranda right, yeah, Patrick, observer with the punt. Thank you very much. За Малик баригдсан. Кроно хийсэн билигтэй гараа авцсан. Та 2000 гадна талд нь гарцсан. Томстон зоож байгаа Кроно дотор хүнээ тэгчлээ. Йоо, Каври. Ямар муугай хорж байгаа юм бэ? Яа. Яа. Томстон зоож байгаа хүнээ тэгчлээ сая. 2000 билигтэй гараа авчих юм. За одоо Кроно авахгүй high ground зөвхөндөө. Эсвэл үгүй мүү? Жохон чийлэрж байгаад ирэх юм уу? За Queen ямартай чинчээ катлах гад үзнэ. Бас манта авах гэж байгаа. TP-гийн сайсаас гарыг гээд байгаа штэ. Top-н дээр нэг сайстнаа. Welcome to Choice-нд очиж байгаа. Дахиад сайстнаа. TP out хийсэ. Энэ амжилтгүй болох хэвээр. Унаа. Queen унах хэвээр. Үе ганц мантагаар яаж тоглох гээд наа. Ямар муухай юм бэ? Арай өөр юм аавал да. За Тормторыг нүртлийн энэ ч аавь гэж шүү дээ. За Малик дээр шаарт нуусан. Хүнээ сөөржлүүлэг гүүнгүүтээ эсвэл өөрийгөө ч юм уу сөөржлөг гүүх юм бол мөр үлдэн. Тэр мөрөндөөр нь ингээд гүүсэн удааширдаг. Бас хурган дэмэжтэй байдаг санаанд байна. Ямар ч байсан слоуд нь өөрийгөө. Тэр дээгүүр нь мөрөн дээгүүр нь хөнгүүгээр авах юм бол. За high ground-ын зохио гисэ. 1000 недорт илүү Quest Sports. За high ground хамгаалтыг яах вэ? Team sound байхгүй. Creep устгадаг ганц хүн байхгүй. Хоёр support нь бол creep устгах боломж байхгүй шүү дээ. За нэг талаа алдууд алдах юм байна те. За Enchanter Илүүчнийг нь уруулах юм болов гэсэн чи тэгсэнгүү. За Queen орж ирээд агшаа гарч байгаа. Тавар бол алдсан. Манта бэлэн болсон. Нэг удаадаа гайгүй. Нэг удаагийн сайзыг бол гарах боломжтой. За энэ орнд чинь тэр доогуур чон очсон. Доотлих нь range tracks-ыг нь унгацсан шүү дээ. No shard effect. An annoying thorn in their side, and keep in mind they're playing against Lycan with shard as well, so he has those extra wolves added to his side lanes. Now losing one Rax as well, just a range one, means a little bit of issue. And some alt chat here. Miles issue buying a new one on the spot. Celery is. Haha, so fast гинэ. Харин тийм нэрээ хурд юм аа. Celery is always funny guy. Нэг мэдгэлэн унчлаа сая. Энэ хаага гэхдээ ямар Монгол юм шиг шүү.
I don't know. It's just such a weird game. Felt like Crest has. За Quest ч нэг илүү юм шиг үйжсэн нэг гинт дут болчихлоо шүү дээ. Нөгөө талд очоод range даалцчихлаа. Тэр гурвын тавар нунаад range tracks нунаад. Уртын лен яаж сүрчихин. We didn't talk about this by the way as well, but the Таад байна уу? Энэ чат эсвэл гатчихуу. is a little bit of Amar feeling, you know, Amar the F. Hello, хүн байна уу? Bad. Before Timber became a universal hero. But in this game, playing against both the DP silence, the TA silence from the traps, it's pretty. Бүгд гинт төвдрөөд ихсэн үү тоглолтондоо. Being a universal hero, it does add a lot of auto attack damage, so I can't really fault it anymore. He could obviously have gone for a Lotus Orb instead, but I don't think it's wrong to go Manta here. It also allows him to burst the refractions a little bit faster from the TA. Бүгд гинт хөл гарынхаа ураг атгаад ихсэн үү? Ихтэй хорж ирсэн. Яг ингээ пушигдэд байвал тэгээд late game гараад нөө buyback-аар даа их potential бүр илүүл болно л гэсэн. За Malik энэ Hex Max авсан юм шүү дээ. Initial jumps, the disables on the faceless void, finding that first pick off, adding another layer there is going to hurt Gaming Gladiators a lot. We'll see if they can find the initiation with it. The only one who's not smoked out though, as the гэсэн сая зүгээр 17,000-аас тийш тавьж болох. Members going in, they want to go in and up on the high ground ramp. Hello. Noob jumps in. За Meltness төгсөн Swarm орсон. Тэлхэнсийгээд хойш наваа тавих боломжтой. Celery унаад өгсөн. Зүгээр шууд high ground руу нөхсөд ороод ирлээ. Бөөндөө. Яг л галзуу хөвтүүчиг. Орж ирэл нэг нь унгачлаа. Кэминг очихгүй бисиг боллоо гинэ. Тим гонигтай ч ах шиг. За энэ ranged милээ хоёрыг нь хоёулыг зохиод хэлсэн дээ. За Глипэд дарж хамгаалж байгаа юм байна бүр. Доогуур нь милэг нь очсон байхгүй крипнүүд нь очсон байгаа. Доошоо очих хэвээр Quest. Драчи Айвскад явна гэдэгтээ бүр бат итгэлтэй яваад байдаг. Ер нь авчиж байгаа юм байна. 2100-1200 гэдэг чинь 3300 авчиж л байгаа юм байна. Айвскад бэлэмсаа. EP-г зохиж алахын тулд зайлшгүй хэрэгтэй айтем угаасаа. Seeing him with Scardy in the quick buy, having an ultimate orb purchased, was there a consideration for buying Lincolns as the faceless void? There could be for sure. За милэг нь холгоолгоо. Гэтэ милэгийн хувьд бол эргээд HP-гээ цусаа нөхчдөг л практикта. Defensive item next. He's going butterfly next, which does give some defense. Ураг калтрахгүй бол уцтай боллоо гэж. За дараагийн рошонд өргөд 2 минут гарам дотоо байгаа. 2 баг уулз хаач байсан. За 5-2000 ч хекстэй болсон юм шүү дээ. За хоёр талаасаа buyback хүлээх хэрэгтэй байгаа даа да. За гейминг жоохон түрэгдэх гээд байна уу? Байг үүсэх гээд юм. Яа. I think it's starting to make them feel really bad that they didn't go Lotus Orb on any hero. Яа, над нэг л муу сонцтой байна да. Энэ JMM-ийн 2 hex эсрэг buyback байхгүй үзнэ гэдэг жоохон онцгой санагдаад байна шүү. За өндөрлөгөө хийслээд өөрсдийнхөө vision дээр тогтсон байгаа. За дуудаж гаргаж ирэх гэж үзэн дээ. За тэр гурав руу крип өгсөд ирсэн учраас хоошоо бүгдээ гарыг гэж байгаа. За Меликтэй тарах боломжтой. Меликийг сая харсан да. Яачо. Харсан. Invisible Rune-тэй нэг төгсөн, Time Delay short ирсэн. Гарыг гэдэг Телкинс орж ирсэн. Nash наваа тавина. Ivescad-тэй учраас бас ч гэж гайгүй. Тац дайггүй байх хэвээр. Энэ тэгээ нөө нэг Icon гэдэг баатрын shard-ны эффект нь ороод лен айгүй хурдан бүшлэгтэй байна л да. Тэгэхээр Quest жоохон дарамттай байгаа байна. Ялангуяа тэр уртын лен бүр байн бүшлэгч очоод ranged нь унтсан болохоор Gaming-ийн хувьд бол арай гайгүй байгаа даа штэ. Чонтой Ripin. Everybody respects the late game chrono combo. Like it hurts so bad to get jumped by this faceless void plus a sky combo. So Quest a little bit careful. Аль багасаа buyback хүлээжтэй их хэвээр санагдаад байх юм да. Бол учир зүггүй төвийг нь орж зогчвол бидний юм овер мовер. Инхэн бөөндө гуниглааш. Би гуниглсан да шууд чинь унтраа. Like нь spell prism сонгож байгаа нээс.
За Рошо. Тэр урт сунгах уу? Минут 20 секундээр сунгах. Минут 20 гэдэг чинь дээр төрнө гэсэн үг. Ямар тач. Тэгээ доор авах магадлал илүү өндөр л юм байна. Дээр одоо энэ хоёр чинь дай хийх гэж заваар нь штэ. Эсвэл заваарахгүй болов. За Драчаг харсаа. Мантадра шууд гарыг гисэн. Омор хойноос нь тайм вокийг орж ирэх яаж тэл. За ихэнх хүмүүс нь гейминг дээр тавьсан бол тэгээд одоо гейминг талдаа каста ерөнхийдөө хийгээ суучих дөө амар зүгээр. Би ч одоо нэгтлийг нэг барьдгүй болохоор гэтээ энэ удаа бол баримаар санагдаад шүү. Мэдгүй. Яг тэгээд гейминг талдаагээ хэлчих ихээр энэ твистийн 3 корч гуруула амар хатуу. Тэгээ яаж л анданктай болохоор нөгөө Chrono Spear дотор хүнээ чихээд байна. Томстон зоож байгаа. Тэгэхээр нэлийн төвөгтэй л дөө. Яг бас гейминг хожоод нөгөө Chrono дотроо 1 юм 2 батрыг унгаана гэдэг хэцүү шттэ. YouTube дээр ABC Sports гэдээ байгаа шүү. Мөнх мантаа. За 3 линэ гуруулынгийн засцсан геймингийн үед. Одоо дахиад нэг жоохон хүлээчүүл. Рошон доошоо өөрсдийнх нь тал руу очих гээд байгаа. Энд яаж итл мэдээд байна 5-2000. Ард нь гарч ирээд Ленийг нь контролдоод авах юм. Хоёр талдаа л Рошоныхаа Ленийг контролдоод байгаа. Рошон доошоо шилжчих юм бол гейминг талдаа илүү хэрэгтэй. За трап тавьцаа. Хэлкинсээс хекстэй void нэг байдалд орчлоо. Өглөө. Тэр трачиг гаргаж мантадарсуу тавиг. Йоо за гараа авчлаа. За гайгүй. За тэр Томстон байхгүй. Одоо хэрэг үзэж болно доо. No open din чи BKB дарцсан. Exotic гүгээд байгаа. За одоо л үзэх боломж байна да. За No open nullify цацсан S-тэй хойноос нь байр л олцсон явж байгаа юм байна. За гэхдээ hex болсон байна. Гахаа болчих. За Kaori бууж иржсэн. Skywalk хинээс вэ? Юу вэ? Тэр юу hex вэ? Драчо унах гээд байна. Дахиад давхар hex ороод ирсэн. Драчо гайгүй. Skywalk цаашаа гарсан. Эргэж орж Chrono Spirit 3 баатрын Chrono гэдэг гол нь тиймрээ оруулсан байгаа даа. За Malik-ийг ямар тач унгасан 5-2000-ийн хувьд бол Melton дотор алга болсон ч гэсэн амжилтыг ис олно гэсэн чист дарж байгаа юм болов. За гайгүй байгаад шүү. Сөүлэр пигээ тусаа нөхж байгаа харагдаж байна. Skywalk дахин нэг удаа 5-2000-аас Kaori-гийн цохоод унгаачих хэрэгтэй байгаа гэдэг Nullify цацсан. No Obi бариад авсан. Унах боломж байгаа. За Queen орж ирээд нэг хөрөөдөө дуусгаж байгаа юм байна. Queen-ий triple kill орж ирсэн. За ингэстэр дараагийн Рошоныг авах боломжтой. Эсвэл Quest-с нэг байбаг дарсан 2 баатар нь үгсэн гэдэг утгаараа шууд пушилчих бас болно. Quest-ийн хувьд бол 2 лэнийг контроллох хэрэгтэй. Дээдлийнхаа тэр хоёрыг хамгаалах боломж бол Quest Sports-д бол угаасаа байхгүй. Яа. Рошон доошоо авсан. Яа, Драчс Dives гэдэг хоёрыг мөн их гаргаж байна да. Тат сайтай байгаа учраас унахгүй байгаа дээ шүү. 2 чек сүлээж аваад тэгээд амьдралаа ш. Та яаж итл Chrono хийдэг тайминг энэ яг гацх юм те. За Драчо бүр агнимтай олчлоо. За Skywalk-ын дээрээс баашлаад эхэлсэн. За одоо жинхэнэ илүү болж гисэн дээ. За Селдрийн энэ ч бүр greeting lotus болгож авж байгаа харагдаж байна да. Амарчлаа. За энэ геймиг гэхдээ яг ийм нөхцөл байдал үүсэх боломжийг бол S-ийн чон л олгосон шүү дээ. Нэг муу чон. Доотлын тэр гурийнх нь рейнжтийг авснаас олж таны дайн дээр бол доошогоо уртын лэндэ гейминг бүр санаа зовох ямар шаардлага байхгүй. Одын замын крипэн тэртээ тэр урагшаага бүшлэгдсэн. Тэгэхээр дээрээ одоо ихэд угаас амар тухтай байсан гэд. Заавар орсон биднэрт одоо 10 килт тоо. Ер нь бол Батараны зүгээр 50 кил гарчих. Тэгэх юм бол хүн болгоны овер авах хэрэгтэй. За одоо тэгээ хоёр талаасаа байбек хийж байгаа л хүлээж байгаа л даа ихэд 10 кил бол хангалттай гарна өстэй. За гейминг жоохон хүлээчгээ. Ордож битээ яраарэ. Тэгээ void члэн бүшилсэн л дээ. За болцсон. Дэлгэс хийсэн. Void-ыг унгаач сайн л байна.
Овер орсон биднэрт бол. За Hex мэлтээ зогсон. За гэтээ гантраад байгаа юм шиг санагдахгүй байна уу? За Silence Fade бол Void мантаа дарсан дээр очоо. Гэтээ унаад өгч байгаа юм байна Эйцээр. Нэг удаадаа. За тэр Queen орж саагаад ихсэн. Chakram явсан. Омор хоошоо гарсан. Нова бивд бол BKB дасан. За энэ чи Impetus орж иж байгаа. Maliki-г унгаж гаргаж байна. Нова бас унсан. Хаасах 2 болсон. Quest яагаад вэ? Сая Эйцээ унгаагаад гарах хэрэгтэй байсан шүү дээ. За. Энэ эцэчлээ. Энэ авар бүр шал ходрол. Бодлоо олдлоо шүү. 40 кг. Яа 5 хүн гэж байх уу? 7 хүн гэж байх уу? А? Quest уг нь гендаадаг да. Яа. Гейминг хожих нь бат болцоо. Одоо бидний овер авах хэрэгтэй байна. Хүнстэд яаж ил байбек байхгүй маа. Яа. Ээлдээ. Яагаад ч мөхгүй юм шиг мэдрэмжрүүд нэ. Трон дуусах гээд байна. Бомб цосоо, Hex зэн, Dracho зөксөө, BKB дарсаа, хэвийн салбар төгсөн байсан нэмэргүй. Chrono Spirit-ээ 5-2 тэнцээ үгсэн тэгж орж ирж байна да. За төвөнд дуусчлаа. За. Йоо, яриа. Гой. Сайхан. За гейминг хожин гэсэн хүмүүс бол авчлаа юм байна. Овер алдсан. Би ч алдлаа, бид алдлаа, бүгд алдлаа. За нөгөө талд юу болж байна? Алдахгүй юм алдчихж байгаа шүү дээ. Дайл байна те. Тайсны тоглолт юу болж байна? Овер 39.5 авсан гинэ. За GG дээр 2 тэг гэж орсон гэж байна. Би өөрөө овер орсон. Өөрөө ороод л та нарт сум өгсөн шүү дээ. За энэ тоглолтыг хараа суучлаа. Нөгөө тоглолтыг хэл. Андер орсон бол бас сая уйлал байж байгаа шүү дээ. Яа энэ байбек байна дан гэл. Ялгаа байхгүй л те. Овер орсон ч уйлна, андер орсон ч уйлна. Йоо, гэхдээ л ямар гонигтай уйлж байна шүү. Ганцхан киллер уйлцсан гэхэл бүр гониг төрөдөх юм. Yeah. Costly defense for LGD, but nevertheless good hold for them as all this gold and XP at least going into Shiro as well. But having to buy back your 2 tanky cores that will continuously have to go in first for you, not great. What they need to do right now. Ганцхан кейстэй. Тэгэл бодохоор. They need to move forward on the map. Like you have to regain control, try to get your items up. There's the refresher from Shiro, and I think this next eclipse with the refresher, it's gonna. I mean, this was a crazy play. Энд ч зинхэ овер гарч штт. Би тэгээ шунтжээ. 45 дээр орсон гэхээр амар шундалтай орсон байна. Яг тийс нэг тийм хоёрын хооронд юм дээр бариулж алдах муухай те. Юм муухай сэвтэй. Fortification number 2 comes out for Team Spirit. They're going to lose a set of racks. That's 1 free racks. So they will wait for. Одоо ингээд би GG дээр юм тавьчихлаа. Probably the right choice. Би банк гейминг квест дээр тавиад байна гэдэг. Өөдөөс олон юм яриад байдаг юм шиг. They get to take the enemy mid rack. So yeah, sure you 2 cores had to buy back, but I think overall with how it turned out. Шаш. Тэнэг юм биш. Йой. За энэ чи юу болоод байна? Speech 11 мянга network хийлээ. Хил харьцаа 29-24 7 минут. Орцовч байна. Speech нь юун дээр юунд хоёр тэгдүүлсэн байлаа өнөөдөр? Хоёр тэг хийлгэсэн байсан чаа. Би харчаад бүр гайхаадсэн.
Тэр юм уу гэд. fire on Yatoro. I feel like he's just going for Үгүй. items that Хил даваагүй. when you go on this one Миний тэрэлт тэрөөсөө ороод гарчдээ штэ. with the MK Гэж нэг ойллаа тэгэл зүгэрлээ kind of штэ. spread through any potential butterfly and the high armor, give yourself more damage, nullifier kind of same case. Өнөөдөр нэг тим болцсон байсан да. Тий, Quest байсан те. That can help maneuver you around the fight. Quest нэр Spirit-ийг 2 тэгэр ойжсэн байсан. Like this itemization, I think Yatoro is always one of the best carries at figuring out what is the one exact win condition play that I need to itemize for and play for in order За Collapse ч бүр Hex авцсан. Octane Court, Link Overlord, Travel, BKB юу вэ? Collapse. Enough items to Zero тэнч. 3-4 games. 25. Ятро нөгөө нэг жага авцсан юм ш. Ambitious, going for E-Blade. Хобби алдарт жага. Maybe if Roche spawns on their side, on the Radiant side, and they are able to take the next one, and then he can cube the refresher and blink. I think you actually do give him Тэр жагнарт авцсан байна да. because DK, Элдтэй дөө шанс уу? I mean, it's basically between react. Хэцүү л харагдаж байна да. You can give it to him or you give Batraiдрийн найтмыг нь харж марах юм. tank more. But he ended up Энэ бат 4-ийн бат байна те. but he might regret or he's gonna feel awful about this. Таарл бодвол одоо агнимтэл болцсон байл гэдэг 48 минут болцсон юм чаа. Because then it's just absolute worthless. Yeah. So Yatoro's You can already cast it during the Omni or Swift, right? absolutely. Бат дээр нэг дарчаач батыг харж Plentиг харчил та. Omni slash, it would actually cancel the Omni slash. Does not. Plenti айтем л ер нь нэлээ их юм шиг. Just stop it anymore. So That was a hard count. Юугийн network энэ бүр амар муу байгаа нэ. Рошон 30 секундын дараа төрнө гинэ. Say almost up the heart. He is a tanky boy. they're both just queuing up the heart. They just wanna like Hot tank thing. through. Зай. Let's be real. It's kind of Yatoro who has to shred through all of them. Like Storm's damage and Beastmaster's damages. It's not that high. They need to enable Yatoro to shred through them. So I think itemizing for this higher HP pool to try and stay alive is very important. As we see, yeah, we're seeing some very, very strong 25 talents come into the game right now. Ятрогийн жаг тэгээд угаасаа 4 seconds авахгүй яачсан. in 20 seconds. Yeah, it will be on the dire side for just a little bit. You will We move spotted down now. bottom. Not enough time to take it for either team. So on to the Radiant side, we're going to see Roshoff number. За Ятрогийн дараагийн айтем Nullify гэж байгаа юм байна. За Рошо өдөр болоо доошоо гүн. Тэгэхээр хоёр баг доор контролдох хэвээр. Okay, Гин төрүүлж очих нь уу? Сприт ирж байгаа юм шүү. team's kind of going for a similar play. Хавкин дээрээс мэдээлэл авч дайх боломжтой Спритүүд. Эхний тарагт нь баг Roche ready Batraider юм уу лунаал юм байна да. again. Тэгээд одоо ч Баатар болохгүй л те. Харагдсан матраа шууд лунгаах гэж үзэх хэрэгтэй угаасаа. Allowing them to get Гацаад байна. Тайм болсон ч. Хэлдэ. Чи. Бие. Creates a Хэлээ. pentagram with all these Ба. zips that he's been making. Лаарл агним аваагүй байгаа юм шүү дээ. X-тэй явж байгаа юм байна. This is something we didn't really mention is the fact that the likes of Pugna not really. Тэгээд Лунагийн яж итл манта илүү шин. Даинтай болохоор нэмэргүй л байгаа юм байна л да. Арта глоб нь лобтой. going for another smoke. I mean, there's Мира ч бүр нэг үнэ манагаар нүгтгийг авсан юм шүү дээ. as LGD 15 талантан дээр on this area. 3 wards around themselves, so they're Пугнаш шиг нөө хүнээ хилддээ шүү дээ. Пугнаач тэрэн шиг Courier хүнээ мана дрэнээр нүгтгөө авсан юм байна. bit of information. За нүү ороод ирсэн. Чакрам явуулсан. Лотустай байгаа. Текст боломж байхгүй гэсэн. Лотусан дээр Moment here. This Roche could be өөрөөрөө давхар хийгдэх хэрэгтэй болчиход байгаа. game right now. That mid lane is pushing in though in favor of LGD. Batraider-ыг л харахыг хүсэж байгаа хаа да. might just try and force Spirit to come Spirit. in slowly here. And this is За тэнцээ. Орцсон тэр дөрвийнх нь хөөмөгийг нь очиж зохиод байгаа. Are LGD fine are to just just playing sit time this here. out. Yeah, Spirit have to do something here. Nothing says he's gonna be. Орж шууд хэгцсэн. Лотусан дээр omni slash хийчлээ. Again, Yatoro does it Зүсэ. quickly. Зүсэ. Carry out. Тэд бүр орж ирсэн. Activated is why you smile as the main target. Юу гэдэг omni орчвоо. With the kinetic field, so Yatoro's За тэнд static storm бодоод агнимтэл static байлгүүдээ 51 минут юм чи. Ятра өгөөд өгсөн. Шууд buyback дарж байгаа. their base is getting damaged. Үх. Creeps. Why you smile getting targeted, but it's gonna use the Лаар дунд нь уг нь зохиод өгдөг мана дрейгээд бүх баатруудыг нь манаг болгосон даа уг нь. as they are winning this. Саямташ нэг удаа унгаасан лаар л Die back there, but the жинхэнэ дунд нь бүжиглээд ихсэн хэгцсэн ятра buyback хийсэн учраас эргэжээ дайна хийгээд байгаа. За нэг удаа Широг унгаасан. Широ шууд buyback дарах хэвээр. outpost control as well. Өөртөө нь outpost учраас шууд TP-тэй дирж болно. Now, will Spirit go for Roche or will they defend it? За Дека тэнцээ хэгцүүлсэн байгаа даа. Exposed and Акс орж исэн ятра зохиод байгаа. Нотингтсээ BKB дарсан өндөрлөг дээр гаж байгаа TP out хийсэн. Жаг тэнцээ гаццаа ятра.
Ямар нэгэн форс юм байгаа юу? Swift slash. I don't know what else they can do. As Laurel, Laurel has to TP back to defense, so they can't even get Roach. They can't get anything out of this. But two members of LG. За ямар ч тач буулгацсан л юм байна. No buyback in sight. they're gonna get. За Рошон авах хэвээр. Holy Jesus. Ятро тэнгүүдээ шууд ээж затах нь. Has come to an end. And Яа, саяны тэр лотос өмсөлт ямар амар юм бэ? Cheese Ямар амар өмсүүлч вэ? gets what? Oh, I actually thought it was a chance for the game to even fully collapse at this point. As, Yeah, Laurel Ags is probably what they would want. it's gotta be him. Just give Энэ хэд тэр Рошон бэ? 3 дахь down more easier lockdown, maybe even get 3 дахь те. better for Yatoro. Агни монхстой Рошон баха. Тийм байна. Агни монж байгаа юм байна. Агнимыг нь коллапс аваад идэх нь үү эсвэл Storm өгөх нь лаарл. Лаарл бараг өгсөн дээрх баа да. He's just cosplaying the White Hall-тай болно шүү дээ. for Mr. Laurel, who, I mean, good of him to see that their throne was getting chonked down by creeps for like a whole 2 minutes. Yes, I mean they did get what they wanted, which is Roche. Oh, look at this. That was real quick on the low. Яа. Ньюгийн лотос уу? See the little eclipse. Салат. And here the good old get clipped. And luckily for me has a swift slash. За лаарл агнид басаа. So excited that he was on the cliff. Одоо бараг шаард авал авчмаар л юм байна да. Okay, so Laurel 3 дугаар скил нь ордог болно шүү дээ. the Aghanim scepter now. 25 дахь таалантаа яж л overload гэдэг нөө 3 дугаар скиллийнхаа Takes the Omni 2 удаа үйлчлдэг эффектийг нь авцсан юм байна. will be even more effective. Yeah, it's just way too good. Like that other talent is kind of meh. За Ятрогийн үед бол Age-стэй. Like sometimes they're just За high ground зохих хэрэгтэй байгаад байдаг. We talked about when he got Speech-ин comeback хийгээд яваад байгаа. has not. He's been opening with it. that's true. I mean he За might бол IT-г зурсан. I don't know. Sometimes you just Overload you gotta take the shot. гэдэг нэг скил. Didn't work out that time. 2 удаа Didn't work out the last couple. орно. Nope, that's sad. Ваа юус малчи static storm тавьж штэ рүү. Өө галзуу. Лен мэнийг бүр ингэж гаргах юм уу? Ямар амар ууртай байна энэ. А энэ агны байхгүй юм байна уу? Solid play. Shield rune, very hype. Агнимгүй юм байна. Lot of gold. Disrupt ч. 54 дэх минутын дээр агнимгүй үүдэн. Нилээн тухгүй л тоглолч тээ. Opting to not Omni slash the creeps as the opener. Does remember that Swift slash is a Тэгдэж штт. Nice. He knows the Бүр яг тэгдэж штт. Ямар ч баг. as they are pinging the Radiant base. I mean, they do have 3 minutes on its ages, and with many Lincolnses, they might want to try what we touched on earlier, as Collapse is coming by. Трэвэлтэй баатар нь ирж чадсангүй сая. that was a Swift slash this time. Давхар өөрийгөө импилчих юм. Shiro, he's got a Swift blink for himself as well. I'm not LGD тэгээ зөв юм байна. nothing to say is actually killable. Даасаа масаа ороод ирэх юм бол тэгэл 200 угтуулж статик тавьж байгаа л тэр баатраа шууд boost damage хийгээд унгаачих боломж өдөртэй. Дайжгүй л юм байна. За нот хийцээ hex түлчлээ дээ. Fury again. Дууга дараагүй байгаа да. Omni slash уу Swift slash уу Swift байсан юм байна. Agniтэй slash хийсэн юм байна. Nothing to say. Yeah, you're right. Very unkillable hero right now. Why you smile юу гэдэг item авсан бэ? E-blade авсан. Dragon Tail talent Цагийн эсрэг болохоор авсан юм бах та. is also a game-breaking spell if used in the right circumstances. But even Ямар муухай шуналтай юм бэ? the spirit Бууд агнимад арсан бол арай өөрч байх байсан юм лөө. in here. Now this is the right wave to go, or the right lane to be in. I mean, this is the thing sometimes with late game. It's even when you're ahead or behind, it's more about like how can you За энэ гейм бол өстой нэр хаашаа бол хаашаа ирэх хэрэг гейм шиг харагдчихна. Нэг талдаа Луна байбек байхгүй. cancel them if Нөгөө талдаа Jagna байхгүй. just that works for А бүр нэмээ Disruptor байбек байхгүй юм байна. they know he's here. За бол IT дурсан Plant нь билигтэйгээр авчлгүй л яах вэ? Ятрогийн үедээ бай байхгүй ч гэсэн Aids бол байгаа. Одоо ер нь дуусах цаг төгсөж доо. Aids timing нь. Lowering in duration. I mean, if they can get through this, they'll be very happy. But there is a very Дуусах гадлах шиг байна да. area right now that neither team has spotted yet. There is a DD rune. As yeah, I mean, Planet barely got out there. Like that zip is just barely missing him. Actually, yeah. Honestly, pretty close. Yeah. Getting away just barely. Just getting into the bongo boom. Энд тэгээд LGD-гийн хоёр спорт нь ажил лен гаргахад айгу төвөгтэй юм байна те. The DD rune that Yatoro did Disruptor бол угаасаа удлаа штэ. is a big one. If you can find Batrider яг нэг quick initiation, очиод гаргуул гаргах лээ. minus burst. За Ятро линк өмсүүлээ оруулсан Underground Tail орж ирж байгаа. Ойноос импилч өгсөн. Not that much actually. Notix-ийн үед бол ерөөсөө маш танки гэдгийг бол угаасаа ойлгоцсон байгаа даа.
Араас нь ганц лотус ор бөгөөл урагш нь оруулах чинь. За тавруудыг нь аваад л гараад байна да. Голын тавар унсан, дээдлийн тавар унсан. Now this is the stage of the game where you need to kind of communicate and find a new way. Because I think LGD they identified, okay, we buy hard, I can frontline, and it makes it really hard for Spirit to like go around. Because it's not like Spirit can just jump the back line and like. Доотлын уртын лэнийг нүгэн түрээд өгвөл элчтэй дайна их боломж байна да. За гол руу зурсаа. Тийшээгээ тэгж явъя л гэдэг шиг байна. Гэтэ төвөө хайж явахд хэцүү л бах та. Хоёр суппорт нь яаж лэн хүчлээд өгч суппорт биш юм уу чаваас. Артаас тоглолт хоёр суппорт. Running out, isn't it? 3 seconds. So Spirit don't. I mean, obviously getting the rush is still important. 9 панда ч нөгөө группстэй шатан дээр тэнцдэг модон дээр тавьчихсан байлээ шүү дээ. Нэг хожигдвол нэг хожин, нэг хожвол нэг хожигдно гэдэг модон дээр. За орж шууд асаацсан. Глобал дараад өгсөн. За шууд унчиж байгаа яат руу дайбек. Минут 20 секунд байхгүй. Троныг нь бингэлсэ. You can go Tron л болж байгаа юм байна да. За Collapse эндээс ямар нэгэн cut матны юм байна уу? Storm-тай учраас high ground-аар нэг удаа хамгаалах болов гэсэн глип тарах боломжтой байл юм байна да. За харъя. За Мир орж импилд нь Vortex татах гэж үзсэн. Static Storm-ыг угтуулаад тавьчихсан. Primal Roar орж иж байгаа. Mana Dray хийгээ зогссоо. За Golab дарагдсан баха. Тийм байна. За Tron-ыг зөхөд ихэлсэн дээ. Shiro, BKB дарсан, Satanica дарсан, төгтлөө зогссон. Primal Roar орж ирсэн. Лаар л унах боломжтой байгаа гэдэг. Тийшээ идээгүй доороо хийцэн байгаа лаар л зүгээр юм бах та. За лаар л унсан нөгөө талаас Shiro унсан. Дахиад ball lighting. Даард ороод ирсэн. Энэ удаа Чиси дээр явах юм бол өгсөн. Дахиад ороо хийцэн байгаа. Хексцэн байгаа даа. Глипэд дарсан. Харлуу дуусч идэг. Импилдэд өгсөн. Чакрам орж ирсэн. Эргээ татсан. Ball lighting лаар л чин бүр өстө жинхэнэ дунд нь жиргэж байна. За манаг болцсон Timbersaw юу ч хийж чадахгүй. Батрайд тэнцээ унж байгаа. Daarl-ийн double kill. Мана ах. Мипошка triple kill. Интмент нь юу вэ? Жинхэнэ зөгтөг болцсон юм шүү дээ. Нүүр нүдгүй балбдаг болцсон шүү дээ. За бүх зүйл дахиад шинээр эхэлж байгаа юу? Эхнээсээ. Яа энэ Vortex ихтэй амар орж ирэх юм аа. Daarl ихтэй бүр энэ Riyadh дээр бүр яг л хуучны хүн шиг л болцсон байна да. Үнэхээр л амар тоглож байгаа доо. За бүх зүйл дахиад ихнээсээ. Дахиад buyback хүлээн, дахиад Roshan-ыг хүлээн. Төв зогсож байгаа орон зүгээр мега creep хийх байсан юм шүү дээ, элчтэй. Daarl-ийн дараагийн item refresh байх хэрэгтэй доо. За 60 минут болцсон. Mirror Shield-ийг сонгосоо. Book of the Deed-ийг Collapse сонгосон юм байна. 2 bor, 1 overlord. Auk. Тэгснэ. Ном. Одоо хуучнаар. За яг item-а сонгох бол ямар item байгаа юм бол доо. 5 item-аас доо юу сонгож чинь. За Tom Days олоод ирсэн. 60 damage өгнө. Бонус. Рошон дээшгээ яваад өгнө Hex. Үгүй Hex гинэ. Refresh гаргачвал өгнө зүгээр л юм байна да. Spirit талтай илүү ашигтай л юм байна. Яг агни морж гэх юм бол бүгд л агни мэргэлдэл баатрууд байна л да. Beast хэрэглэн, Silencer, Lion. Silencer агни болохоор Last Warden дээрээс Avoid ордог болох учраас бүх баатарт нь өгөх боломжтой гэсэн үг. Lion бол ойлгомжтой Avoid-тэй пингэлдэг болно те. За Nothing to say юу сонгож байна? Gantring байна уу? Тоо дээр.
Mirror shield сонгож байгаа юм байна. Өөрсдөг нь хэгснэ гэж байгаа юм а те. Аа юм бас mirror shield сонгочлоо. Mira. Yeah, Book of Shadows feels like it's an underused item. I think it's a good save. Similar with Force Boots, because even like there's a lot of nullifiers at the later stages of the game, but Force Boots it overrides nullifier. Wait. Are you positive about this? Pretty positive. That does not sound right. Pretty it's positive. a force staff, basically. I'm pretty positive. You're saying it's undispellable. Pretty because it just. За Book of the Shadows. 400 item биш өгөөд 13 хоолойт бид өгдөг item. За тэн чи агним байгаа. Тэр агнимыг одоо хин идэх вүлээ. And who will take this axe? Maybe Mira. За Mira дөгнө гинэ. За Finger тэхэндээ. So we're gonna see Finger get a little bit of an increase here. 9 панда 8x байсан. Comeback-лээд барыг хожиж гинэ. За Midnight бүр тэн чи бурзааж байгаа юм шүү. Gaming-ийг хожуулаад 9 пандаг хожуулаад Very straightforward because the ancient fully exposed. үзэж байгаа хүмүүс тэр Midnight-аас сум аваач. Always have. I mean, both teams are going to have. Midnight ч бүр тэн чи галзрууд байгаа юм шүү. Come out and we're gonna see. What? Force boots on bat now. You have force staff and force boots with the blink initiation. You can pull these guys back to the fountain. Come on, why you smile? I want to see a Seer Stone or the. Does he have refresher Arcane on as Bat well. Rider yet? I think He's actually going right click on Pushka. Midnight гэж хний ингэнэ. What's this? MKB? I guess. Манай YouTube-ийн үзэгч There's the Seer Stone. I like this a lot on why you smile. I think all the like in late game, any more things you can get out on like helping your team initiate or whatever it may be. За энэ тоглолтыг дуусгаад gaming руу орё даа хэдүүлээ. Ийм амар тоглолт ч одоо яаж алгасах вэ? Push him out of there. Yeah, and force boots can be used on Echo. allies. Yes. Or can it be used on It enemies? can. Enemies? Not sure about enemies. I know you can use it on allies. Oh, okay. But Pushka's gone all in. Pirate hat, so you get the bounty rune every X seconds. He's gonna be a core. Yeah, I was gonna say because last word mutes is, in theory, insanely good. But if you're doing this much damage now, the bounce, which is the old shard, is obviously going to be very beneficial. It's За not платформыг эргэж байгаа л зохихгүй л байдаг, зохихгүй л байдаг. Нэг хоёр дахь жоод гарч яваад байгаа. away at this range racks. I mean, Miposhka's gonna do a lot, especially if they're starting to ignore him. Glaives, MKB, Beast Aura, whatever. За Buyback чи юу лээ? Дека байхгүй, Бат байхгүй, Disruptor байхгүй. Pirate hat. LGD чи 3 баатар Buyback байхгүй. Нөгөө талаас Larl Buy байхгүй маань. За Collapse Refresh-тэй бас 2 удаа Rort-н, 2 удаа BKB дарна, 2 удаа Hex-н. За Plant-ийг унгацсан. Plant-ийн үед бол Buyback байхгүй нэг баатар өгчөж байгаа маань да. 110 секунд. Хонх гарсан да. What was he doing out there? My God. Өөрөө төрөөл баг хойноос нь Buyback нь унших юм байна. Okay, well That's unfortunate. that would be a very bad way to lose this game. 2 minutes as your Taro Toro. gets the За range-ийг нямартаж авсан. Ball lighting, Vortex-оор тацаард нь. За Vayu Ismail бол алга болчихж байгаа. Нөгөө нэг Shadow ямар ямыг дараад өгч байгаа нь юу. За Finger 3 баатар дээр орж ирж байгаа юм байна. За Yatro энэ ч нэг удаа дуусаа Aegis-ээр. Aegis now down. За манай дээр хийгээд Mira зогсоо. Ball lighting, Vortex-оор татсан Larl. Тэр цаана нь Vayu Ismail-ыг унгаах гэдэг. Vayu Ismail унтсан. Buyback байхгүй баатар. За Eclipse-ийг нааталт хийсэн юм байна. Larl бол гараа авчиж байгаа. Collapse оржсэн. Нэгийг нь хэгсэж жагаад дээрээс нь бүр Primal Roar хийсэн. Refresh тааж байгаа. Дахиад Roar-т нь Lunag нь унаад өгсөө. Nothing to say дээр Omni Slash орж ирээд унсан юм байна. За Shiro-гийн хувьд бол Buyback дарсан. Refresh тааж байгаа. BKB дарсан. Eclipse-ээр дарсан. Notify сэтгүүлсэн. Satanica-дараа зөхөөд байдаг. Гэхдээ л барахгүй байж штэ. За GG-гээ бичээд. Team Spirit эхний тоглолтын ялагчаар нь тодорч байгаа юм байна. Тайзан дээрх 2 баг. Spirit-ийн ажлаар тоглож байгаа дуусч байгаа юм байна да. Энэ тайзан дээрх тоглолт гэхдээ нилээ. Овор гарсан тоглолтууд гарч ирээд байна уу юу? За манай гейминг юу болж байна? Good against Huskar, I will А say манай юу? pretty bad because Манай гейминг ч for гэсэн. a BKB, which is usually pretty important against him. Манаач and he байгаагүй юм knows да. what to do, But this feels like they know something that gaming gladiators would just do. Perhaps it's just a Huskar with nothing else going, just a Huskar mid. But Easy Huskar pick. but it to me feels a little bit more like they want to go for a certain Таныг pick. мега бодоогүй. Bad against Huskar. Шууд дууссан шүү дээ. GG бичээд. Gaming Gladiators have the last pick of the phase with double ban to come out as well. Could have been a cheesy spot for them. Disruptor for now, so they do add in that little combo. Мега болоогүй. And Static Storm, both supports and carry now. Энэ юу н чат орж guaranteed for Quest's first 3 heroes. Yeah, solidifies the Naga's position unless you want to get really weird and do the mid Rubik, of course, which has been done in the tournament. But I don't think you play mid Rubik against Pango mids. It's not fantastic.
За Кюстер F-аар орсон гэж. Again, go full wombo combo. 15 минутаас өмнө 15 килл гарна гэд орчлоо гэж. Nice to see him go for that. Нийт It's килл an нь. okay hero here. It's not fantastic, but you can vacuum. And at that point, you can try to go for, the Aghanims play, Disruptor, Wombo combo, like you said. Оо, It Void looks Split like орж him, ирж байна. but he's He's taller. purple. За өөр давгдаг Батран да. His head's not quite as Бас pointy Universal as Batran. you would like. Yeah. The guy, she tells you not to worry about darks here. We've got a dark Юу side. гэсэн чиг. Another hero that's pretty good at catching up with this brood. Now they've got Thunderstrike to give vision, glimpse, telekinesis, and Том ч ярдгүү жижиг ч ярдгүү л байгаа шүү. they can get into the За back. гейминг юу вэ? Proud Beast Snapfire бандж жагаад Brood Lion. Against the Pangos, it's okay. Кюстэд бол Ayo Timber-ийг бандж жагаад Rubik Naga. Yeah, it's Энэ ихний сонголтыг Rubik үү? За тийм байна. Rubik сонгонгууд нь Brood Lion гингүүд нь Naga аваад Brood-ийнх нь эсрэг тавьчих байгаа юм байна те. by the way. За тэнгуүтээ Ember Blood Husker гэж бандаад. That will allow them to take something. За геймингийн үед бол Mars Phoenix Tiny. За Novobi нэг Batrийг Like Underlord to бандсан юм байна да. looks like they are gonna do carry brood, but it's gonna be Beastmaster instead. За тэгээ Disruptor Void Split, Underlord Pango will be Beastmaster. more important. Gaming талдаас Iflame as дутуу. well, but also get a great Boost range талдаа boost offline дутуу. against Naga. Another thing that you can do is just get that Aghanim Scepter, and if Naga summons illusions, you just heal. Because that hasn't been changed yet. You still heal incredibly fast from illusions on Beastmaster. They count as though Ээлжтэй you're хожигдсон damage шүү дээ to a сая. real hero. So Spirit comeback-ийг очсон. yeah, you just win against illusion heroes. Naga is За Кюстэс Enchantress бандж байгаа юм байна. Heal is completely incapable of winning against Beastmaster, but Naga does, have some chance, but it's pretty bad. Оо, Yeah, right. That's the гейминг чи support дуу шүү дээ. was in my mind. Beastmaster against the PL, and the PL had like 3 teams. Ингээ харсан чи Tiflin Brood-тэй offline Beastmaster голын замын Pangoтай юм шүү. Yeah, I've been doing that a lot. Position дөрөв дутуу юм байна. Whenever someone picks PL, I feel like they deserve it, PL pickers Яга deserve Enchantress it бандч with юу? Aghanims, they do. Лагийн эсрэг болохоор бандж байгаа юм л та. So yeah. За геймингс болохоор Daxir бандж байгаа юм байна. Up very nicely here now, having Lion, Tango, Кюстер бараа орж ирнэ гэж байх уу? provide the vision for those Бараа бол characters and нэлээд л гоё харагдаж байна. on Gaming Gladiators, where Broodmother can just keep farming non-stop and become that big threat. Offline бараа орж ирэх юм бол Expecting her to go for Manta, Harpoon, Pangog тухгүй болох нь, Brood-ийг тухгүй болох нь, big items. дэндээ ч гэсэн нэг асуудал байхгүй. Дайжгүй л харагдаж байна да. Yeah. Those are gonna be the За three. андааг The гаргасаа. Spirit is interesting though. Like I don't Геймингийн know what дөрөв чи одоо юу байх юм бэ? I'm gonna be honest. I think that hero Айнор Нагаг got ингээ nerfed too тэгнэ. many times. His spells got nerfed too much. Yeah, you have decent, stat build still to become the right clicker, but I honestly don't think he's in a good enough spot to justify picking. And I don't know. Maybe it's just a comfort thing. Maybe Noob just wants to play it against Pango because it's a pretty good matchup. You can use your Q when Pango tries to get away or jump in. You can Тийм stop орж ирэнгүүтээ шууд хүн хазааддаг хүмүүс онцгүй шүү нэрээ. I just don't But really they're, see it being that effective. Yeah, it's like he's still flashy and irritating, but overall impact. Гайсыг гаргаж байгаа юм байна. Muted by all the nerfs he's had. Legion commander. Эсэж хүчтэй байгаа л да. Над бол бараа л юм шиг санагдаад их offline. Counter in his hands. Darkseer gone as well. За та идэгнэ. Hunter. За Solid pick for them. A lot of team fight for quest here. нэг аав ит өлтөө оруулж ирсэн нэр нь тайтл юм байна л да. This is again going to try and control all the summons here, right? The Tide Hunter, just to try and deal with the zoo that is Gaming Gladiators. So you have the Beastmaster and the Brood. Gives them a nice team fight as well. Quest definitely have a nice 5-man, but their split up gameplay, I guess it's decent. You have Rubik Disruptor, Void ganking around, Tide Hunter and Naga to fix the lanes. It's all right. Their lineup definitely doesn't look weak. I'm just concerned about this early Naga pick. I feel like they have too many heroes now that deal with Naga pretty well, especially picking Naga into the Lion. За I don't know. I see these illusions just becoming pretty useless. Yeah, so would you say that it's like maybe a soft outdraft so far, and Game Gladiators still have one pick to go? Юунаас хоцорч үгнэ? Юунаас шаарцлаагүй яах I зэ. mean, even with Март, one Март. hero still remaining, I already favor Gaming Gladiators. I think their spot is easier to play out. We'll see exactly what they want to go to. Үстэй round out. фаруу дайжгүй л шүү дээ. I mean, they still have Dismissтэй. their pairing together with the Дэндээ гайгүй. Beastmaster. Void л үхээд ахгүй бол нөө обчдаг гайгүй If дээ. they want some damage, if they want to add more magic damage, pretty common nuker here to pair into it. Or if they want to go for something more melee to go in as well, to give Lion some space.
Буугна гинэ. Another counter to Naga. Okay. Буугна. Okay. Оф бүгийн буугна ёо. And Pugna with a shard against this Naga. That's such a gaming Нэтр magic вар цаагаал. right there, the Pugna. This is- Нэтр варт нь яаж итл void мойдод айгүй like халгаатай. playing their Pugna, they like Тэгээ playing Rubik-д it. амар гоё гейм болчих юм. Majority of people started really hopping onto that meta as well, Rubik which- бүр маш гоё геймтэй болчлоо доо. I like this. I like the draft from Gaming Gladiators. I think Beast this is Master skill авна, Pugna-гаас авна. bigger outdrafts from the games that we have seen so far. We'll see how Quest can play it though, and how Gaming Gladiators can execute what you have. Because drafting is one thing, execution ultimately is what decides the game. Yeah, and when you've got such a team fight heavy lineup like this, execution is going to be key for Quest. You know, if you whiff out on one of these ultis, Гоё болчих шиг болох юм. your map space gone, your foothold on the map Wagamama. is gone for a minute and a half, 2 minutes, whatever it might be. Scary times. I guess they can maybe rely on this Disruptor, Rubik, Void Spirit as a ganking trio. Make a bit of space while like Tide is holding a lane, sitting in front of a tower. Naga's farming jungle. But then you're getting swarmed by a Broodmother who's so good at pushing objectives, sweeping through jungle, Beastmaster with the vision, and this push power from Beastmaster, Brood, and Pugna is disgusting. Exactly, it's pretty early tempo. There's a lot of stuff, and honestly, your shove for defending high ground, if you think about it, imagine all the tier 2 towers fall for Quest. Then think about how they're going to deal with being sieged into base. You know, Hawk maybe Fade giving high Bolt. ground vision. Yeah, they have Fade Bolt, and they have a potential stolen spell. Naga just sends in illusions that instantly die here against the Pugna and the Lion. You have Disruptor, who doesn't do anything really. He can put down Kinetic Field to delay the creeps hitting the tower, but he doesn't really protect against Nether Blast. Void Spirit, he's all or nothing pretty much. He commits in and catches someone, or he doesn't really do that much against the push. And Tidehunter, same story. I guess you can go Aghanim Scepter and try and gush the creep waves down, but I see a lot of concerns here for Quest. I think this is a big outdraft. Тэнцээ эхлэхэд 300 ката гэсэн. Одоо хүртэл 300 ката гэсэн. Yeah, so usually with these big team fight drafts where we're looking at Сайхан чийлэрж байгаа юм шүү. utilization of the first ultis and then that primary item, whether it's a blink or a pipe. Аваал алдаал үждэг аа. Echo Saber seems super important for them to get to that point. So if Gaming Gladiators can get a couple of late victories here and maybe quell that initial sort of initiative. За аригчин дахта. За би ирлээ гинэ. За хай. Before it starts. Find out how they go though. Game 2 coming up. Gaming Gladiators still needing one of these 2-0 victories in the group. Үргэлтэй болов. Might be the Тэнгистэй нэг авсан чи. Йоо. They're heading out, both teams. Ёо. Нэг цөв авдаг хгүй юу? The ward placements. A little bit of, Чи бүр зүгээр л connection here as they run into each other, both heading to the other side, trying to drop a ward. Change their mind, run around. Tofu drops a top rune ward instead of a mid ward, so you get at least some vision that's very unlikely to be dewarded. How much Тэр pressure бүр do you get өстө. from these illusions early on? Тэнгистэй нулимстай нүдэр Because they scale, right? Yeah, it's 2 times your hero level. A little bit of cash for celery. So eventually they will start giving a lot of gold. You know, once you get up to a level 10, level 15, level 20, you know, you're getting 40 gold per illusion, and there's a lot of illusions with mirror image, manta style. Yeah. At that I mean, point, Оо, тийм амар юм I'm байхгүй glad баг. they changed all of the gold values on a bunch of these summons and TA traps and things like that. It always felt so bad Seems spending not. a sentry for +1. yeah, the TA trap should just be 1 gold. Come on now. No. Алдахгүй бол тэгээ сайхан хөгжилтэй л байж байгаа гэсэн үг үстэй. Especially once you get shard, those damn things. Tofu and Kaori. Харин Q2 Gaming болохоор тэмцээн дээр тэнцээ яваад байдаг. 2 for 2 across the map. This trading just never stops. Kaori, Thunderstrike, a longer cooldown than another blast. Энэ ихтэй Q хаа. Yeah, Oh, yo. Pugna is a very tough hero to trade hits with. Надад бол Rubik-ийн гейм айгүй гоё ярагдаад их юм. Top lane though, not getting safely to your lane. Цэлрийн ч баг өнгөд өглөө. Walk up here, but gets Ой. grenaded. Гэрний жиз Fairy Fire-тай. Үй, Fair ундаа. fire to try and slip away from this. Гаш. Malik За гашдах шаардлагагүй гачсан. За Малик бүр forward gets first blood. first blood авсан. За энэ ч нэг FR орсон гэдсэн. Grenaded Тэр twice, хүн what can you do? алгаж ташаал сууж байгаа юм шүү дээ. That's Бүл гарыг very хаалгыг strong, though, and тэр Tide зэрэг is ташаал. very happy with that little bit of advantage here against Brood. Look at Kaori and Tofu still at it. Or Korea boy. Snipe. Pugna gets that takedown. And still hemming Kaori away from this lane, allowing can't Ace get to the have the lane. 1v1. За доор ч Naga Being kept out of lane. He's got key Beastmaster. power here. Dootlyn lane чинь асуудал байхгүй дээ. Up, but he might get caught again. Beast нь байн сүхтэл. Gonna get spotted, but the courier Тэн will. дахиад өгөх өглөө. Another courier for Tofu.
green skeleton. So bloody annoying. Оф бүр каурыг бүр ойр төлтгөө. Typical Pugna gameplay from Gaming Gladiators. I've seen this so many times. Just so annoying with their Pugna. Pugna's movement speed and all of that. Каурыг бүр яаж лэнд гоочих юм бэ ч тоо. 330 movement speed is Бараг үхэх гээд байгаа юм шүү. 295. Now he's on courier though. Miss micro. Uh-oh. Midnight-аас хаа яригдсан тагтаа гинэ. Минд мэдсэн байх шүү. Malik does get himself another kill though. Тагтаа. He has no Ари damage өгөөрэй. control. 30 seconds. So he's going to have to do a little bit of shame here on Lion as he gets brought Мэдгүй. down again to Та the тэд гоё хүргэлтэй бол байна уу? level 2 power spike of course. Мэддэг бүр яг энэ л гоё даа Гоё гэсэн. амттай. Монгол олон шалгууртай шүү дээ. This Pugna boy is so funny. Нөгөө нэг 10 өөр хүн юм шүү дээ гэдэг шиг үү. Skeleton. Very irritating to handle. As put 8 in a great spot, 8 and 2 on the Beastmaster. Getting that free farm in the first. А нэг аппет гэдэг тэр чинь бүр амар сонио. Тэр чинь бүр амар үнэтэй юм билээ дээрээс. Image immediately nether blast half HP on those illusions cleared out. Тэр чинь бүр дээр нэг орж хасан чинь бүр амар юм билээ. He's getting tracked back. He's all right. Такуи нөгөө пангог авцсан. GG финалт бол хүргэлтэй бол гараараа хийж аваач ч үгээд л байгаа гэдэг. Энд ингэсэн. Жижи өнөөдөр финалт юм уу? Үштэй финалт нэхэр. Grand final хийв. За яг жижиг яг өнөөдөр финалт болох. Бүр финалт болсон гэж. This magic damage lane. I mean, this is what you get when you pick Naga first phase. You get against the lane that Хог мохог болохоор guys амар үнэтэй болчих хаа. you're just running out of region here. Бас санхүүг тий бас бодохгүй л тийм амар үнэтэй юм This is going to be a very costly Чинь lane одоо- to stay in. хэцүү штэ. Манай шууд камера шааш. He already had to spend all of his regen dealing with the Pugna, so he's got none to hand over to the Nile. Идхүү өөлөх бол болоо шаач In шүү. that mid lane, Pango 16 and 2, Void Spirit about a wave behind, so Quinn's starting to lay it on pretty thick here. GG финалт нэг гэж яасан бэт тавьсан юм уу? Тийм бэт байгаа юм Really уу? sharp, really clutch. One of the heroes here and just more. If we look at top lane, do you notice anything strange here? It's like something missing. Финалтаар яг яагаад No I'm webs not here. Oi, sure, man. but it might be, oh yeah, there's no web, so it might not be a Broodmother soon. Get slapped out. Yeah. What's the build then from Duraccio? So he's going for 2 points in Insatiable because it's just, you know, getting him a little bit stronger, more lifesteal to be able to stand and trade hits. Well, I am surprised by it though because Midnight-аас хүргэлт хоол хог байна лээ. CUGS-н дээрээ гинэ. extra point Insatiable Midnight-аас юм асуугаад баймаар юм биш үү? against the tide. So far, Midnight-аас CUGS-ээр айлан дээр ингэж. also with the CSing. Ингээд байвал баг Maybe makes sense. хүргэлтэй болдгоо. Couple of times, just trying to be sufficient. And continue fighting. Getting jumped again, but she's gonna be fine. Trying to turn. GG финалтах юм бол Boosting her damage means гаймд нь хожино гэд 35 сая төгрөг дүрнэ гэ бэлт байгаа no гэж. regen left on the Brood either, it looks like. Тэ бурхан минь гэж. Hillary holding a salve, but he's being harassed back. Олон даван уншихгүй юм бол да гэж уншаалгаа. Level 4, Чаваас and then finally хоцроод the уншаад байгаа last болохоос. region of the webs. Definitely gonna be scaling them up. I feel like he's missing them right now because he can't really trade hits with the Тоглолт үзмээр авахын датаг нь авширлаа даа гинэ. try and go for lifesteal with level Ээ 2, чаваас гэж. Insatiable. Тэсэн дээрээ хончоочтэй. Тэгэл 5000 төгрөгийн депо хийлгээл Ийм хүмүүс зориулаад Facebook айгуу гоё. 2500-аар Mobicom-ийн нэг өдрийн багц юм одоо шөнийн багц аваад тэгэл шөнө Time for Malik's tide. авах юм байна. This is a nice counter though that they built up against the Broodmother, going for a double damage reduction lane. This is an old classic, the Rubik and Tidehunter. We see a lot of Rubik these days. 35 сая төгрөг. Tidehunter. Бүх зүг юм байна. It's just looking very tough bottom lane now. I'm looking at TA2000 and his net worth. Let's see, 1700. Yeah, he's getting some CS, but his net worth is so low right now. Not able to get away with. Ер нь зүгээр дата авдаг хүмүүстэй хэлэхэд би өөрөө Unitel барьдаг болохоор мобигийн зовлонг бол мэдэхгүй шүү. Tangos. Unitel дээр бол би бол асуудал бол байдгүй. Master, so both Pugna and him can keep spamming. 30 мянгаар шууд сарын 50 гигабайтаа аваад тэгэл тэр нь 2 үрдэж орж ирэл 100 болоод тэгэл ерөөсөө жаргалын орон шааж. Yeah. Асуудал. Like a 1 in 1,000 chance to get up. Тэгэл зөв яста хүссэн бүх юм үзэн шүү. Oh, hell yeah. Би энэ дэр гүйцэтгэх хож болоо гэж бодож байна. Тэгээ миний л бодол шүү. Starting to become pretty unfun for Noob in that mid lane though. 36 and 7 for Quinn's Pango. Midnight-аас 3 бет холбцсон авчуул хоол аваад очие гинэ. За. 3 бет нь авсан л гэж орж ичээ. За. Автам хоо. Би энэ гарч байгаа юм шүү дээ гэрээсээ. За нөгөө гол унах гад байна. За гутал нь ирсэн. Бараг гэрлэгөө гүүх юм байна да. 6 минутын power уншихад Омор Invincible руу навчлаа. Rune's going to be there. Invis rune for Omar. And Noob's he's even going to
spend astral steps to get back to fountain a little bit faster. Нэр. Just wants to get back to that mid lane. Би Токиогоор шууд 30 мянган төгрөгөөр тэр чинь нэг байн горомшуулттай байдаг. Байнгын нөө хяндралтай байдаг байхгүй юу? Тэгэл 50 ГБ аваад тэгэнгүүт 100 олж үржээл. Тэгэл сар 100 штэ. Last step Queen Slosh баглаа. Алдсан ч гэж ерөнхийдөө бол гарах гэж хийсэн сая. Юнтэл урд дайжгүй. Тэр утсан дээрээс юм үчгэд бол дайжгүй. Бусад үед тэр нөгөө нэг Dota мото тоглох гээд hotspot энэ төр цацхад яад энэ тэрийг нь бол хийж мэдэхгүй л байна. За Kaori TP out. Ай! Амжилтгүй. Эс цаанаас нь сүг эргүүлсэн. Not gonna be able to TP out there, and that means TP on cooldown as he respawns. Also doesn't quite have boots yet. 440 gold, a little bit awkward spot for him as he respawns here. Not gonna be able to get out to the lane as quickly. And Wisdom. Midnight-аас юунтэл хог ондоо бол дайжгүй шүү гинэ. Бист ондогс нэг чиглэж үзсэн. За Пелкинсийг авч наваад байсан. Гэрнэж хийсэн Селри унсаа 3-1. За тэр нэг энэ ч нэг хүн бүр яг л хөл гарынхаа хаалгыг зэрэг тарьсан гэж орж ирж. За Малик гэхдээ эхний айтем шууд Meteor Hammer дарахгүй мөх та. Dueling Ming авч тоглох гэдэг юм. Тэгэхээр энэ хүн Guarding Greaves-тэй тоглолт үзүүлнэ гэсэн үг үү? Яаж тоглох гэдэг юм бол тайдаар. Над бол Meteor аваад Нага угаасаа фармдад алгуулчихна. Тэнгүүд build damage байхгүй Quest-д. Хайтайгаа нийлээл дээдлэгээ тэрнийг унгаагаал, голын тэрнийг унгаагаал, map нэгээл тэгж тоглох юм шиг харагдаад ах юм. Энд ч мань хүн болгоо шал өөр юм бодсон яваадах юм. За нөө доороос нь импилтэндээ Селри. X байгаа юм болоо байгаа юм байна. X нь нилээ холгосон. Алах бодол бол байхгүй угаасаа. За Queen оморыг унгаачлаа. Kaori бас аргацсан яваад байна. Олон замаас gaming-ийн ой спорт шууд смоклоод гүйсэн. Шүү те. Агцаа бол тэнцээ бүр маш зөв юм бичсэн биз дээ. Ер нь бат гэдэг юм энэ дэлхийд дээр байдгүй шүү л гэж байна. Үнэн шүү дээ. Хөрмөө хийгээд гэрэлдээ баталгаажуулсан ч гэсэн насан туршдаа гэр бүл байна гэсэн баталгаа байхгүй байх хэрэг. Тэгэхээр чил бат гэдэг юм ерөөсөй байхгүй байгаа даа байхгүй. Midnight нэрээ чи донос явуулахдаа өөрийнхөө нэрийг бичихтэй дөрвөлжийн халтан дотор хийгээд явуулчаач. Тэгэх юм бол чиний донос угаасаа чиний нэртэй орж ирдэг болно. An important kill shutting down Pango a little bit there, and I think they do well to just go and focus towards. Ой, Knife ингэнэ. GG Riyadh дээр хожих юм бол заяа. 1 миллионыг болж агаад нэг тоглохгүй гинэ. Gaming gladiators wouldn't be too surprising to see them make a switch up. Миний ранк бол Crusader гинэ. For now, the Beastmaster is farming up towards his Aghanim Scepter. Has the Staff of Wizardry already. Go гинэ, тоглоё гинэ. That ancient stack, that is a lot. Oh yes. Go farm it up, big boy. Yeah, Dracho's brood. Yeah, I would love to have. Антаа яг эмхтэй биш ээ, энэ эрэгтэй хүн баха. Эмхтэй гэд арай л тий. За нөө гарч чаддгүй Swatch Buckle-ыг унчлаа. Селри Queen хоёрын маш гоё тоглолт орж ирсэн. Тэр бүр Queen-ий жолоодтой ч одоо юу ярих вэ те? Энэ хүн ч одоо бүр байнгын ирүүл байдаг хүн шүү дээ. Хизээ софтоо гэж үзээгүй гэж байгаа юм чаа. Пангогоор. Панглер авсан тохиолдолд. За Kaori энэ ч баригдсан. Гэлимсигээ зайгаа авах гэж үзсэн. Chased back by Tofu. Nowhere's really comfortable for Quest right now, apart from Malik in that top lane, who's going to sit there for days. Бэтний ранкн дээр бол immortal шүү гинэ. Би эмхтэй штэ ч гэх арчин татчих эргэтэй штэ. Дөөхгүй штэ. Эмхтэй юм уу дөөхгүй. Бүтнийрээ нэр хэлэх мэд. Дөөг гэж гарч би гайхацсан чи. 6.4k net worth at 1040. He is huge, absolutely massive. And he's going to stack up. Агцаатай хэрэлдэх юм бол алуулах юм шиг байлээ. Тэр нь бод үзсэн. Тий. Ингэж үг нэ шалгалт гинэ. Тий. Тэгж бичвэл. Ер нь донос явуулж байгаа хүмүүс маань өөрсөндөө ник нэм өгж болно шүү дээ.
Дөрвөлжийн хаалтан дотор никнеймээ бичээл явуулчин. Тэгэнгүүт тэгэл окей. Даравэж хийсэн. За нөө борж исэн. Ремнант тавьсан. Драчо унах боломжтой байгаа. Импилдэд өгсөн ч гэсэн Тэлкинсигээ Драчог хойш навж тавьсан. Драчо. Унсаа. Ташит краш. Queen. Үндэ туслах боломж байсангүй дээ. За network-ийн нэгт нь Ace-ийн Beastmaster бүр 6900 орж ирж байгаа юм байна. За Malik шууд блинк авчлаа. За Finger-дэд дуусгасан. Celery эхний Finger амжилттай. За ингэстэр Lion гэдэг баатрын блинк тайминг 15 минут 50 цаг гарч ирэх боломжтой болж байгаа гэсэн үг. За боли 17 тавьцаа. Эхний 2 Finger-эл яг л kill болгоод авчих юм бол тэгэл ерөөсөө Тэрүүний блинк нэлээд хурдан гарч ирэх боломжтой болно гэсэн үг. Энэ тайдыг би ойлгохгүй байна. Маликийн тайдыг. За Quest Kauri хайструн авсан. Стат дотор байгаа Ремнант тавьсан Астас Степер зурсан. Queen жоохон олон юм бодож байгаа л унчих шиг боллоо доо. Зүгээр л гүүгээ гараа явчих байлаа. За энэ тайдыг бол би мэдэхгүй шүү. Энэ тайд яагаад ингэж тоглож байгааг нь. Би бол Meteor Hammer-тэй тайд гарч ирнэ гэж таамаглаж исэн чинь Blink-тэй тайд гараад ирсэн. Тэр Ravage дээр л дайна хийлгээд байгаа юм шиг байна дөө. 15 минутанд 15 кил баг гарна. Одоо 4 кил гэж байгаа. За анхцээ авчаасаа байлээ. За ер нь бет тавьж байгаа хүмүүс маань авчаасаа байлээ тэгээд. Энэ бүгд л авч яв сайн. Гэхдээ бүгд авах боломж байхгүй л те. Бүгд нөө өөр өөрсдөө эсрэг тавьсан учраас те. One shots the spider links even. The spider rides insta die to him. That's pretty solid. I just had a flashback to that old Beastmaster Axe build though. I remember now the mid Beastmaster with the Arcane Soul Ring. За Maliki Ravage 20 секунд туу Blink-тэй тайд байгаад байгаа. Араас нь Владимир авна гинэ. За Glimpse Sandrachog static kinetic build орж өстой гэсэн Kauri static байхгүй. За Драчо ямартаж унах юм байна. Ремнантыг онсон. Тэлкинсигээ хойш наваа тавина. За Килерца 75. За дээдлэгээ тэр нэгийг авахд одоо нэлээ их хүч хөдөлмөр орох хэвээр доо. Юу л дэмэжийг одоо нөө опос л хийн. Өөр хүн хийхгүй. За Smoke-сон 3 бат Smoke Gaming. За энэ ямар нэгэн байдлаар 3 кил арчих юм бол анх цагийн бет нь авж байгаа гэсэн үг. Дааж гарахгүй юм шиг байна. Бүгд типтэй явчлаа. Ямар адгүй юм бэ хөөе. Намаа хэлээгүй бах уу бро. Midnight-а. Yeah, super nice. Rushing Aghanim Scepter as well on Disruptor. Try and get these big wombo combos. Тэр 15 минутаас өмнө дан гэсэн хүнгэлчлээ шүү яг. Таны смокн дээр нэг баярлаа л тэгэл. Болсон юм байна те. Midnight гэсэн юм уу? За уйсээс. Again, that's kind of how Quest have been playing, you know, picking these. За Kauri болохоор шууд агнын дан. Quest ч зүгээр шууд хожиг гэдэг юм байна те. Зүгээр Ravage хийгээд static хийгээл дайна аваад, Rosha аваад тэгээд юусе high ground-ын зөхнө гэж баг тийм бодоод байгаа юм шүү. Ямар амар юм ботсон байна ой. Энд агнын дарж байгаа шүү дээ. Disruptor. Тавын дис. Гэлимэр байхгүй. Ямар ч item байхгүй. Зүгээр шууд хараа. Ганц бор гутлан дээр шууд point booster авцсан явж байгаа. Юу ээ. За Celery дээр Asta Stepper дурсан, Paintball тэгээд дууссан, No Open Kill. За Rosha-ны зөвхөн гисэн gaming. Эс хувьд бол Agnim-тай Beastmaster гэдэг бол Nagag бол ёстой сонирн болгодог. Ер нь Illusion-тай батрууд айгүй хэцүү байгааддаг. Agnim-тай Beastmaster эсрэг тоглоход.
Яа, энэ гейминг шанаачхаа. Нэр нь квиз жоо хэцүү л болчлоо. Oh, his courier. He got his courier sniped. That's painful, delaying his timing here. He has 2.9k gold right now and doesn't have the Manta in inventory. It's a bit painful. Bit of pain in the mid lane. Stolen Earth Spike, Keith the Remnant. Not quite going to catch out Quinn. Ва, кари матчапа бодсон бол ийм айтем авахгүй байхаас. Having the extra range on the Earth Spike. Малик метеор амартай тоглох байсан. За гаштж үтсэ. Равэж хийсэн 3 баатрын равэж орж ирж байгаа бүр. MP л 2 баатар фейдбол орж ирсэн. Астал степ топ унж болно. Remnant Pyramid-роор орж ирсэн. AC маш гоё тоглолт орж ирж байгаа. За дисплей тэгээд гарах гэж үзсэн. Kinetic Build Static Storm 2 баатар дээр no op. Kill амжилттай болгож чадсан. MP л 1 баатар Axe орж ирж байгаа. AC kill болж байгаа юм байна. За тэр Hex орж ирж байгаа. Омор. Онса AC double kill. За энэ буруутсаа. Үгүй. Энэ quest хожихгүй бах уу, guys. Би ийм item сонголттой баатруудыг хараад надад бол тэнийг харагдаж байна. Би ч ингэж ийм item авахгүй. Okay, he's gonna lose his courier to the Tumbler's toy as he hops down in the little pit and gets the courier kill. Bit cheeky. And Tofu's coming down here looking for revenge though. Ships in the dark. They don't see each other. Би бол бодохдоо ингэж бодсон байхгүй юу? Нөгөө quest-ийг хожих болов гэж таамаглаж байсан. Нага фармда дарагшаага орчин штэ. Тэр таймингэн дээр нь Titan Meteor Hammer авцсан. Тэр нэгүүдийг нь унгаагаад тэгэнгүүтээ Нага Manta авангуудаа шууд рошоо мошоо орж мороод тэгж явах байсан болов гэж би бодоод тахын тэгсэн чинь байхгүй. Блинктэй тайд гарч ирээд Tower-ын чи шууд агним шивэлчих юм. Мэдгүй. Rubik л энэ геймийг өстө бүтэн авч явдгүй юм бол энэ геймд суурсан л гэж орж ирж байна. Им бэлтчлээ. Static Kinetic Field-ийг тавьж байгаа TP байхгүй юм штэ Tower-ын. Таантай бүрстэ харц үдсэн чинь хөндлөнгийн ингээрч. Үгүй. Одоо тэгээ Нага чинь Beast Master-ыг харахаараа одоо яаж чадахгүй шүү дээ. Агнимтэй Beast ч одоо Нагаг хараад баг алгаад тишаал алилээ хүрээд иргээл. Esosh Buckle-ыг навсан да. Impilж байгаа фингэрчлээ тэнцээ. За Esosh Buckle-ийг доошгоо буусан гэсэн Омор намдраагүй. Malik-ийн хувьд бол манаг болцсон. Malik онцлаа. Tofu бүр double kill хийж байгаа юм байна. On Beastmaster. A lot of times with this Agnes build, we see them go tank build. Ямар гонхтой юм бэ ой. I don't think that you need to be even chunkier. You just get some stuff for catching because right now Quest are attempting to play some Rat Dota. GG. Quest бүр яг л GG юм аа. Юу вэ? Punish the opponent and blink, maybe at travels, get yourself these items to punish people who try to hide. Yeah, what's the state of the game where is this an illusion thing? Юу вэ бүр гайхтлах юм аа. Behind and that might he gets jumped. Lion spends his hex on it. Not again. His courier died again, Gareth. This time with the orchid on it. Oh no. Yeah, he has most of the components, but he does not have the copium. The copium was on the courier. He's not gonna get it for 2 minutes. So first he gets his Manta delayed by what looked like about 2 minutes, and now he gets his orchid delayed by about. За YouTube орохоор тгий заа мэднэ та. Тэ чи яах чам? Би өөр хүмүүс төлөхөр их айгууд оргоо шүү дээ. Түр ямар муухай хороо юм их чам. За равэж орж ирсэн. Remnant тавьсан. Нэг удаа унаах боломж байна уу гэсэн фейдбол. Рачо BKB дарж байгаа зүгээр ирж чараа зохицоо зогссон. За унаад өгч байгаа юм байна ямар тач. Эс статик дотор орсон байгаа асуудал үүссэн. Malik-ийн double kill орж ирсэн. За нөгөө агнимтэй Static Storm хаана вэ? Юу болж байна? If he roars, he quickly gets all the charges for the Aghanim Scepter. He had no charges on the Ags there when they went on them, so he wasn't healing at all. Now they're chasing for more. За Tofu. Хилимстүүлнэ. Egger Pipe-ыг өмссөн. За live train хийж яхад нь Телкинсигээ зогсооцсон. Ингстер унж байгаа. За та 2000 л энэ геймийг авч гарах хэрэгтэй доо. Бусдууд нь бол мэдх юм алгаа. Reconnect things up and try and get Wagga back in here as well. Looks like we lost him for a second.
Well, yeah, Quest doing their best. We've seen how good this massive team fight can kind of overwhelm gaming. Age саваад age-н дээр дайж чадахгүй байж байгаад ялагдчихлаа gaming. Because my Discord decided to crash and restart itself, and the players decided to pause as well. So thank you players. Yeah, they had a bit of lag Overlapping as well. technical issues. Probably the same thing. Quest-ерөөсөө ялаг гэвэл надад бол хоёр support нь Siflane л амар байвал. Yeah, good first showing, really, from Quest's big team. Ялангуяа Rubik тэр Primal Roar ч юм уу те. Pangoгийн Rod-ыг таандар эсвэл Pugnaгийн скиллнүүдийг авч чадах юм бол энэ гейм дээр гоё хорж иж бас болно. За хожлын магадлал Quest 55% та, Gaming 45% та гэж зааж байгаа юм байна шүү. Энэ үгүй баха. Энэ амьдралаас арай өөр л байх хэрэгтэй баха. I want to say Malik, his decisions on when to ravage has been really on point. They always have people close enough to punish whatever he catches, and they're getting closer to the big thing. The thing that matters the most here for Quest is getting this Agnum Scepter on Disruptor. Once you get that, you can deal with the BKB Broodmother very easily, possibly, if you get the song go in. Хаал өгөх нь дээ. Only 1,000 gold away now on Disruptor. Юу гэсэн ч үү. Ямар муухай ярдээ. Yeah, honestly, pretty wild to see how well he's got towards it. Okay, he's not upgraded boots. He's just got a wand and some wards. No Philosopher's Stone or anything, and still getting. Kaori тоглоомчгүй нэрээ яг л авлаа. 1000 голд тоо. We're actually seeing Duracho do a little bit of a different approach. Tranquil boots аваагүй. Эсвэл Arcane ямар нэг юм аваагүй. Went for the Echo Saber into the BKB. I understand the BKB in this game. It's very, very good instead of the Manta style. But he's going for a straight butterfly here as well. За бүрүүд Nag 2-ын матч апл зөрчихгүй бол бас таарч. Gaming бол гоё л харагдаж байна. Getting that evasion very useful here against Naga Siren, but Ой Siflane-ийн матч апл дээр л баларчж магадгүй. Тэгээ лайв майнтаа учраас би бол Nagad нөө санаа зовхгүй л байна. Gaming-ийг дэмжиж байгаа хүмүүсийн хувьд бодож үзэх юм бол за нөө байлгаа Wisdom Rune-ийг нь авчаа явчлаа. Хайс рүүнтэй. Үүсэхгүй штэ. Coincidentally jumped over Quinn's courier, sniped that one as well, and then got the wisdom. That turned out to be the perfect. За Duracho drag item butterfly гинэ. Very fortunate. Malik бүр ямар гажиг биелдэт юм бэ? Нөө right back давдаг тайч гэл харагдаад тах юм. Vladimir авсан араас нь хайвын селберт авч маад. Ямар муухай гажиг тоглолт юм бэ? Хайвын селберт яг бүрүүдэд өгнө л төө. Гэхдээ зүгээр ернэ. Амар гажиг харагдаад тах юм. Өөр team item бүлтээ тай тараагүй. Данч Primal Roar хийсэн. Хийгдэж үтсэн. Swash Buckle орж иж байгаа дуусгасан. Эйсийн kill болж байгаа. Айлга гурвалжин одоо Israel Gaming тэр өндөрлөг дээр зогсоод бүрүүдэн доотлынхаа лэнийг нь контролдоод. Болоос нурагш нь ус давуулахгүй байж хатал Gaming-ийн хувьд бол айгүй гоё л харагдаж байна. За network гэдүүл харах уу? Beastmaster нэгт байна. Хөө нөө би network ч юу вэ? 10,000 гэнэ дөнгөж үү? Aggressive, keep the tempo going, or do they want to slow down and hit the next set of items and wait for Roche? Yeah, looks like Gaming Gladiators. They have their eyes on this top tower. They just want to keep shoving here. Яа, та эдин комент бүр яа игээд байгаа юм бэ? Чинкс хаагуулж штэ. Ёо. The bongos, the drums are slump. March into the beat of their drummer. And back and farming jungle with Quinn. Мэдгүй түлхүүрийг бол бодож иж болно. Энд дээр чинь тэгээ түлхүүртэй 3-4 хүн байгаа юм л шүү дээ. Тэгэхээр чи бас хитэг түлхүүртэй болчих юм бол бас бусад үзэгчдтэй жоохон тухгүй байх болов уу гэж бас бодоод байна. Надад ч түлхүүр өгөхний ганц хоёр их мэдэлж байх нь байгаа л та. Би зүгээр л нөгөө бусад үздэг хүмүүстэй тухгүй байх болов уу гэж бодоод байгаа болохоос. Хүнээс үзэж байгаа бүх хүмүүстэй өгсөн ч хамаа байхгүй шүү дээ. Нэгнийгээ бандаал гоё. Хитэг түлхүүртэй болцоор тэгээ нөгөө түлхүүргүй хүмүүс нь юм бичихтэй бас ингээл нэг нөгөө юм бодож зодож бичдэг болно те. Зүг гэлээ бас бодох шаардлагатай болно гэл. Айгүй төвхтэй шүү дээ бас.
Butterfly's nearly done for this broodmother now as the Pango gets his manta delivered. The siege is starting bottom. They're tipping out on Gaming Gladiators, tipping in on Quest to defend it. So Brood has to be a little bit careful if she stays in the area. A very nice rune here for Quinn. Finds the Arcane rune on the Pangolier. Maybe they will try and take a fight around this. They do have vision. Юу амир мохад мөнгөөр дарамтлалт юм дээ. Бүр тэд байна гээл. Өөтөс чичээд их юм. 20 seconds to go. Still sticking around down here as Noob. Pretty deep. But he's such a slippery devil. Tons of escape mechanisms. It'll be quite hard to catch him. Especially when you've got no real vision over him. Difficult, but at the same time, they saw people Харин walk away тий. and leave. So Өөдөөс бүр яг л showing to тэд байна гэдэг өөдөөс what happens if they just push it. өгөхгүй байгаа юм хэрэг үгүй. Looks like they're Тэгсэн мөртлөө бүр тэд байна л гэдэг өөдөөс. They haven't seen a hero for a long time. Easy for us with bird's eye vision say like, yeah, you could just take that bottom tower. People TP it in and then they ran away. Tower is pretty free, but they haven't seen a hero for a while now as Quest are playing in Fog of War over. So that's what we see right now. Give you gladiators, play a little bit safe, take the high grounds, and try not to get smoke ganked. Yeah, they just see a couple of mud golems fall flat down in that bottom jungle. I know someone's down there, but apart from that, it's all darkness. And Disruptor has the entire Aghanim scepter, so I think Quest are the ones who want to look for a fight right now, trying to lead. YouTube ABC Sports гэдэг YouTube суваг дээр явж байгаа bro. Is so important here on Disruptor. He needs to be close enough to follow up the song, but he cannot get jumped first. It would be a disaster. За тоглолтын темп маань юу болж байна? За AS энэ ч баригдах боломжтой байгаа. За хэдүүлээ network энтрийг нэг харагдаад нэг тоглолт руугаа нэг шагаад байна ч доо юу болоод наа. За Beastmaster-ийн network, AC network нь бүр нэгт цойлцсон явж байгаа. Хойноос нь 5000, Nagas 2000. За энэ Рошон ч 2 Рошон билүү, 3 Рошон билүү. Ямар тааш Рошон бол төрсэн байна. Юуны цаг дээр төрсөн. Драчигийн хувьд Butterfly авах гээд ажиллаж исэн. Butterfly бол автсан юм байна. Хойноос нь бүр BKB-тэйж болоод авсан. Доороос double damage аваад шууд Рошон колцсон. Болын крип нь уставаад очсон. Доотлын крип нь тир хоёрлон төгцсөн гээд геймингийн хувьд бол Ленийн балансыг бол маш гоё барьцсан харагдаж байгаа. За тэгээд Рошоноос зөхөд бол аюул бол байхгүй. 2 Рошон юм байна. Чистэ. За би AC хувьд бол BKB дарж байгаа. Чисэ авцсан. Static Storm тавьсан. Энэ Aghanim-тэй static гоо. Тийм байна. Mute-лээд байгаа. За Ravage-ыг оруулж ирсэн. 4 батрын Ravage хийж чадсан. Astal Step Swash Bucket орж ирсэн. 5-2000 гол унаад өгч байгаа. Dracho тэндээс гар авсан. Хойноос нь Live Tray хийгээд цусыг нөхөддөг. Malik энэ Vladimir-тэй finger дүүлээд өгсөн. Я. За Novop яах вүлээ? Impel дүүлнэ. Axe орж ирнэ. Юу вэ? Aghanim-тэй static тэгээ байгаад яг яана гэж. What the fuck? They're just gonna go straight towards towers here, and in that fight, you could see how much the Beastmaster does. Like, there's a reason that I was talking so much about the Beastmaster and his Aghanims as they chase for more. Don't think they're gonna find Corey. Tips on their core, maybe. Цэлри опа. Hey, hello. Hello юм байна штэ. За high five алгацсан. In that fight, the Beastmaster did twice as much damage as the Brood. За манайха ирүүлээ болоорой. Нэг мэд чи бүгд чийлрээ явж яснаа гинт учиргүй хэрэлдээд эхэлчихэж байна. Pre-BKB to make sure that when that Aegis fell, he could grab the cheese, not get songed up. Doesn't get clipped by the static storm. Great presence of mind by. Ирүүл бол дэмий шүү. Аач ирнэ дэмийл байдаг шүү. But Ace just, you know, they saw them, right? The smoke reveal was there by Celery. He blinked out. I think Celery was an important component there, but the reaction of using that BKB by him. За Драчог барих гээд байна да. Доор харгуулсан байгаа даа. Драчогт алхаагаар авчлаа. Сонг байх бол барина гэдэг хэцүү л дээ. Яаж ч лейн контролыг маш гоё хийгээд наа гейминг. За нөгөө талаас гейминг 2 патрон смоктой. Celery блинктэй учраас урдаа шууд сетап бэлдэх боломжтой. За орж шууд хекстэй бариад авсан. Remnant дээр ард нь Queen, Swash Buckle, Roll-ыг шивдлэж байгаа болсоо. Force гэдэг хүн аварч байгаа. За Queen-ийн хувьд бол Aghanim-тай, Manta-тай Universal Butter учраас Manta авахд бол нэлээд зохимжтой байгаад байдаг.
think ultimately you just have to give it up. You don't have Ravage quite yet. 15 seconds. Yeah, no way you stop this tier 2 take. Noob is trying to set a trap here for anyone who walks up on the ramp, but I don't know if Lion is gonna walk that way. He's around. He's close. Asta step. No up. Хайрын BKB. Хаах. Quinn? I'm thinking about it. Яа, хайрын BKB болчлоо доо. That void spirit. Could be costly not having BKB there. This could be the high ground push that Game Gladiators need. Cheese still on the pango. За нөгөө Владимиртэй тайц ч ороод ирсэн. Яах вүлээ их вүлээ. Хүйс сайн сайн. Зүгээр л гейминг дэндүү сайн баг. Болно. Зүгээр тэрэндээ л байгаа даа. Муу бол биш шүү дээ. Селери шаартаа болцоо одоо Нагагийн илүүшээ амьдрал болно л доо. Тэр илүүшээ одоо лен мен гаргана гэдэг одоо аюу хэцүү болчихж байгаа. Лайн чи ажил мана дрийн 4 секунд болдог лөө дээ. Шаард авчихаараа. Тийм болдог санагдах юм. Yeah, I mean, she's done like a little bit of map control. That's just been the song, really. That's been a vital part of this tier 2000 Naga pick. It's less than 1 KDA per 100 CS, Gareth. That's low value. Хүсдэг бол анх тэр open closed гэж тэр өвжим хожиж явахт л ярьдаг байсан дөө. Тэр үед тухайн үед нөгөө ойрто тандарс гэд нэртэй байсан шүү дээ. ATF гэхдээ мөнгөнд дүндэр өгнө. Окей болсон бол энэ Riyadh дээр нэлийн шуугуулах байсан баха Quest Sports. Малик гэхдээ муу бол биш л дээ. Яг одоо бол айгүй тэнгэл харагдаж байна. Яг одоо бол яг л утгагүй л харагдаж байна. Малик гэдэг хүн. Над руу чат утасны гомдоод гэж. I think they are one of the teams who value vision advantage a lot in Dota and could be a big reason to their success, honestly. It's just the way they understand how to clean out the map. Because look at Radiant right now and try to understand what's Radiant's vision on the map right now. It's nothing. They don't see shit, Gareth. It's Манайга хэрүүлээ болоо. Одоо тэгээ нэгэндээ гомдоод орондоо. Итэ ирэлтэй дээ. That's it. That's why we see them clump up now because it's terrifying. It's scary in the dark. Oh really? It's dark and full of terrors. It is. There's all kinds of wild stuff out there. At the same time, you look over to Gaming Gladiators. They got spiders running around scouting. Би бандоо энэ ч одоо бүгдээ гоё Dota үзчихэж. Яах гэсэн. Straight up BKB and shred the disruptor. Хаяа да уурлах уцаарлах юмнууд байгаа штэ. Gaming Gladiators really push the limits here and go high ground again. All three ways. Зүгээр л гоё чийлрээ Dota-гоо л үзцгээ. За нөгөө нэг агнимтай cover чинь тэр доор очиж өгөхөд өгсөн үү? Disruption тэр агнимт яах вэ? Хамаагүй л те. Тэр бол байж болох зүйл гол нь. За Малик одоо энэ чинь Shivum яваатай. За одоо бас нэг хүн харахад айгүй эвтэйхэн баатар шиг харагдаад хэлсэн л байна л да. Айгу. The moment for them to siege up the enemy base. Yeah, it feels like one of those situations where really Quest's primary way back into this game is some. Close. What happened? The roar, just animation on the primal roar onto Void Spirit. He TP'd out. It was very close. Lifted his hands, did he? Yeah, waved a little bit. Yeah, that Quest, they need us. Муухай юу? За, Quest-с 5 бадрын smoke. За, damage болон statics-ийн 2 том скиллтэй. Дээрээс нь song дэх боломжтой гэдэг. Old school combo-ыг боломж бол Quest-д бол бүрэн дүүрэн байгаа. Song гэж байгаа л static тавиал mute-лэл. Static-ийнхаа дуус тайминг дээр ravage хийгээл гоё байж бас болно. Gaming нэг хөл алдах юм бол бас нэлээд арга. You can see Gaming Gladiators, all 5 of them grouping up together. They're saying, okay, you're smoking. Well, it's kind of awkward that bottom is not being defended with like 7 spiders and a creep wave hitting it, and nobody defended top as well. So, yeah, the thing about Dota, you really can't go for those smokes without pushing lanes. They can't push lanes that easily due to a lot of different factors here. Primarily the Naga illusion. Ер нь бол тархаа бодрохаа зогсож байхгүй бол тэгээд яг бөөндөө зогсож ивэл тэгэл Gaming-ийн үед бол дайн дээр угаас арга нь л та. Ийм амар том скиллнүүд эсрэг. Naga ч тэгэл нэг баатрыг нь очоод фокуслал зогсчихно.
hold up mirror image in the first place. That's the real bait and switch. За Драчо бүр нилээн чангалчжээ. Silver Agent татгсан. Тайдыг бол ерөөсөө үзэхгүй юм байна да. Одоо араас нь асаалт авах гэж байгаа. За нөгөө би хувьд бол Nullfire гаргаж ирнэ гэдэг чинь Pugnaгийн нөгөө нэг Egri Pipe-ны эффект. Тэгээ дээрэс нь угаасаа Universal Batter авах тайминг гэж болцсон. 2000 жоох харин хангалтгүй байгаад нь те. Мантатай, Blue Torrent-тай, Ives гадтай жоох хангалтгүй айтемтай байгаад байна. The advantage keeps ramping up bit by bit. Courier gonna die again possibly. Even all the way out there. За энэ дахиаг нь унгасан Celery. 2000-ын дахиан дотор нь юу байсан юм бол тоо. He was like, yeah, it's safe over here, but no, Celery will happily kill that courier. That's 550 gold and more time that Naga can't purchase her nullifier that she's going towards. We haven't talked about it too much, but the saves from Pugna, you know, he's got Pavis, Glimmer Cape, Force Staff. Юу муухай юм бэ? You're not killing anything without that nullifier. Not if Tofu can help it. За геймингийн үед бол Рошан өвлөгээл илүү аюулгүй даа их гэд үзээд байгаа. Рошан төрсөн. Дээр төрсөн. Гурван лейныг контролцсон байж хад бол дээшгээ Рошан ороход бол ямар ч асуудал байхгүй. Like you've been saying on this map control, just hemming Quest back in their base, trying to limit how much space they have to actually get out and farm on these heroes. Noob going for a wisdom rune. This is like the one play he can make right now. Go get something. He's gonna go for another little steal here. За энэ талтаа нөө бочоод Wisdom Rune-ыг нь авчиж байгаа юм байна. 20 level хүрэх гээд байдаг. 20 level хүрэх юм бол нөө Dissimulate-ныхаа нэг илүү гардаг нөө ring байдэн штэ. Тэр чинь нөө хууч 15 дээр байсан. 20 лөө очсон. Тэр талантаа л авах бах та. За нөгөө талаас 5000 лав Noxy-тай болоод авч л байгаа юм байна. За Ace-ийн хувьд бол дараагийн item Hex байх болов гэж таамаглаж байна. За Рошанд орсон refresh дээр Рошан. 3 корн 3 авах боломжтой. За Ace-ийг ямар тач хүй. Ой. Яаж ийна ямар муухай цатгалан зан гаргаж байна. За refresh драчаад өгөөд TC-г нь Celery авчлаа. Зүгээр л хаяа яваад гэж сая. I don't know if that was on a boar or what. Oh, they TP'd bottom. They TP'd bottom to defend and got glimpsed back top. But it was just Beastmaster. He has his Aghanim, he has his travels level 2 with Octory. Гайхамшигтай шиди юм байна уу? Шиди юм байвал байхгүй бол тэгэл энэ гейм дууссан гэж юу? Stopped Duracho from hitting that tower for a couple of seconds, but now with the assault cuirass and move forward. Араас нь хийлдээл. Duracho гарч иж юу зохиол. Смоклоод ардаас нь дайвал яад юм бол доо араас нь сонгодж орж иж байгаад хоёр суппортоос нь ч юм уу дайна ивэл геймингийн үед бол тэрийг бол мэдчихэл байх хэвээр доо. За голын трип бол бүшлэгдээд бараг тир 3 хүртэл явцсан л байгаа юм байна. Хин нэг очиж хамгаалах хэвээр болж байгаа юм байна да. Нагагийн илүүш яаж л урагшаага бүшлээд байгаа. За Wave ирж гин үү? Ирсэн гейминг. За ардаас нь сонгод ороод ирсэн. Лайныг унтуулсан, Драчо унтсан. За дөрвөн баатар унтсан, Remnant тавьсан. Нэг талаа лайн дээр статкийг нь цаана. За Ravage ороод ирсэн. Celery тэнцээс ирсэн ч гэсэн Queen алдж байгаа. Нөгөө талаа Cover унсан фингерэн дээр Celery унах боломжтой чисиг идсэн. 5000-ийн хувьд бол гарыг гэж байгаа юм байна. S арда Axe орж ирсэн, Hex түлсэн байгаа гэдэг. Dissimulate-ийг гараа явсан. Nullfire тулсан, Impel орж ирсэн, Mana Drain хийгээд зогссон. 3 баатараас орж байгаа. Зөрүүлээд Impel-ийг нь хийж байгаа юм байна. Омор 2 баатарын Impel. За high ground хамгаалт хийх гээд үзээд байна. Astral Step, Dissimulate, MP 2 баатар тэр амжилттай. Malik бууж ирж байгаа. Бууж Shivga задлсан бол дөрөнд нь Impel нь төрчихсөн. Fade бол орж ирсэн. AC-г нэг удаа унгасан. Драчо унаад босчих ёстой. AC үед бол үхээд өгсөн. Naga очоод дуусгасан. Тэлхэн season. Nollfire цуулсан Драчо. Big дарсан. Дахиад үзий хэлгээд байна. Тэлхэн болоод Tide-ийг л өгөөд байгаа. TP out хийхээ зогссон амжилтгүй болсон. Impel-тэй зогсоож байгаа юм байна. Хоёр баатрын байбекэн дээрээс Юустэй үед бол ямар тач high ground хамгаалтыг бол амжилттай хийлээ. За геймингийн үед бол гэхдээ нэг тийм харамсаад байхаар юм бол болсонгүй гайгүй асуудал байхгүй. Унд ажгүй дэм болсон. After that, they just kite. The Broodmother tries to lock onto a target, but Tidehunter, not the best hero to hit to begin with, and with the Force Staff from Rubik, keeping people alive. Also, again, Omar, him on his Rubik, man,
Every single game I watch him on Rubik, big impact. This earth Hello. that he has Hello, to Michi. as well. Hi, He hi. does so much with it. The positioning play from him with his blink and his force staff. He's kind of the unsung hero, I feel, of their team. Yeah. He pulls stuff out of the hat consistently. За хойшлын магадлал 50-1 гинэ. The situation that Gaming За Gladiator хоёр баатрын байбек гэхдээ хоёр суппортоос орж ирсэн учраас Quest-ийн хувьд бол дайжгүй гэсэн үг. За Gaming гэхдээ яах вүлээ? Хоёр яалтчгүй Karin-ийнх нь матчап жоохон зөрүүтэй байгааднаа. Naga бүрүүд хоёрынх нь. Naga одоо улам чангарна. Celery бүр стил амьд байх хэвээр дайн дээр. Тэгэхээр Void Spirit орж ирээд Celery бүр яг шавар болоод байгаа. Айгу хэцүү байгаа даа. Survived online initially, and the only one they lost to the song initiation was one core, which. За гейм удаашаад ирэхээр чин дан Naga зөвхөн. Нөгөө талаас бүрүүд Void. Гейм удаашаад ирэхээр Quest нь илүү юм байна те. Бүр late game руу ороод ирэхээр refreshтэй static, refreshтэй ravage энэ төр орж ирнэ. Айгу үзээтэй юм байна да. Also, the Shivas from this tide, it mitigated so much of Beastmaster's healing. We could see when the targeted Beast there, he had a lot of charges on his drums going, but ultimately he didn't heal anything at all. Gaming-ийн ер нь бол potential бол ерөнхийдөө жоохон тулах тэшгээ хандаад эхэлж байгаа. Or minus 25%. Well, not able to get his HP back. Тийм тулцсан амир dead cam бол хүсэхгүй л байгаа юм байна. Gaming-ийн хувьд. Аль болох эртгэн дуусахыг хүсэж байгаа хаа. Pretty deep into the ranks of Gaming Gladiators and have these two supports follow through a little delayed. Gaming Gladiators looking to try and hammer this nail into the coffin. They have been Gaming дөрвөн бат smoke. Скандал мэдсэн байгаа. Урдаа оржсэн шууд роорцсон. Зөрүүлээ сонгочж байгаа юм байна. За яаж л хоёр core дээр нь статик тавигдаад өгсөн. Үнэ аврах боломж байгаа болоо хойноос нь хилдэж байгаа. За ravage ороод ирсэн. Энэ дуусж байгаа хаа. Тэлхэн сийж байгаа дуусгасан. No open double kill. За Glimpse-тэй дахиад хоёр баатрыг хасцаа. За TP-жсэн зөрүүлээ импилдсэн. Гасах дөрв болж байгаа юм байна. No op ultra kill. За Trapchug бариад бол Rampage ч байх боломжтой. За арай худлаа юм уу? За арай худлаа юм байна те. Ой, болооч, болоог юм уу? Би боловч шүү. Хэрүүлж чинь. That if they lost the fight when they didn't stack up, what happens if two core heroes happen to be next to each other? Song came out perfectly there. Боловч бас болдог шүү, bro. This is just disaster for them. They had a 23,000 gold lead at the highest, I think. Yeah, it's down to nothing. With Aegis and Cheese, now it's 3k lead and За high ground зохиод ихсэн. feels like their game to win now on Quest. За энэ ер нь хэцүүцсэн баха. The map control you get now Quest the ones on the enemy high ground taking tier 3. За том скиллнүүд нь байхгүй. Ravage байхгүй, Song байхгүй, Static-тай баатар нь үхсэн. Гэхдээ дээдлийг нь бол онгоолгоно гэж байгаа. Дараагийн рошо минут 40 секундын дараа төрөх боломжтой. Яа. Заргасаа. Holding their advantage, and so much gold now being injected into all these heroes. The Naga Siren already swapping out her power treads as well. She's building towards an Aghanim Scepter next. За 5000 ч бүр агним шивтэлсэн явж байгаа юм байна. Диснерэн дээрээсээ өөрлөгөө татдаг болно доо. I don't think we're going to see too much real in action, but you know what? We could in this game because she has disruptor with Aghanims. So now За эс тэнч тормтоор бас шарт олж гаргаж байна. And reel in. I am hyped, Gareth. За Malik дараагийн item refresh. In the games that I've spectated because it's a shit ability that generally sucks, but for this specific combo is actually damn. За энд хин шарт унчв? Malik дээр. Fight дээр шарт унж байгаа юм байна те. За шартн дээрээс импилдэг болно доо. I saw it. It did a thing. Yeah, nice. Yeah, I've seen it lose games in pub games mostly by different pro players testing it. It's generally shit. The Aghanims is still pretty good because you get extra cast range on the end snare and you get the BKB piercing as well. За түр мөтлээ да. Being able to use it on sleeping is also really nice because then you can reel them in during it, set up for that disruptor.
Яг уура гарах боломж олох гэдэг анчтай. Gaming Gladiator is very hesitant now, holding high ground, waiting to see what comes over the hills. They need to find the problem is they need to find this disruptor, and his neutral item is carrying hard right now. He's got that ninja gear. It is the best item in the game. I don't even care what tier 5 item he gets. He's keeping this item the rest of the game because this is everything he needs. If the game was to go to Donation-ээр зодоод ихлүүлдэг. Яа найд дэлэг. There's no way for you to find that clean. Тийм. Яг зөв. Зипэн бол зөв ярьж штэ. Нэгэн рүүгээ дарих муухай шүү. Big on these fog heroes. Тэр зовлонг бол би мэдэж байна өө гэж. Gaming Gladiators, they smoke up to top. They've got to clear out that wave. And prepping themselves for next Roche, right? Yeah, I think so, but this is probably just a preparation move a bit. You gotta get the wards down, get vision down. За хоёр талаасаа 5 баатар смок, Рошоны смок явсан да. Шүн дай болох нь дээ. Coming towards top. Мэп харанхудаал Another ages for юм байна да. and the net worth is pretty much dead even now, less than 1,000 lead for Gaming Gladiators. Roshan spawned bottom right and immediately has to run through the twin gate. За Рошо ирсэн. Just step. The big man's coming. За одоо гэхдээ энэ дээр бол Рошон битэн дээр бол квест бол илүү штэ. Out of the pit, say hello to Tofu. Well, this is where Quest really do shine. These choke point fights, the terrain around Roche Pit is pretty spectacular for them. Very careful. Рошон дээр бол квест илүү шүү дээ. Scouts coming in. Someone has to deal with them. That will give away positions. Line jump. За Астас степ селери дээр орсон нолфайс цуцсан селери унсаа. Селери байбектэй дахиад нэг Астас степ пик бидсэн равэж хийж үдсэн за зоригтой үдсэж байгаа нолфайр орсон шардрын бэлдсэн гүн унсан. Нөө опын дабл кил сонгдод урагшилсан. Эсэвд бол пик бид арцсан байсан. Пирамид рорыг хийсэн. За гихтээ сонгон дээр унтчлаа. Static storm тавигдсан. Тоолд унс, топ унсан. За Impel Finger орж иж байгаа нөгөө талаас Оморыг унгааж байгаа бол та 2000 дабл кил алужинэ дуурцсан байгаа. Тэрачо биг би дарсан байсан. Күний хувьд бол Raw Shift-л орж исэн. Shield Crash. Astra Step, Remnant, No Obby хувьд бол гарын гисэн код орж ирж байгаа юм байна. Дахиад Astra Step-ээр зурцсан. Swoosh Buckle, Shield Crash орж иж байгаа. Axe орж ирсэн. Тэрачо дабл кил. За ингээд нэг том ультимейтүүд дууссан учраас Gaming-ийн хувьд бол одоо эргээд Рошана зохиж эхэлнэ. Buybacks on the side of Dire here. Yeah, you get Roche, but at what cost? That was very expensive, and I'm not even sure. That's the buyback-тэй. Тэгээ өөрсдөө outpost-ны хажууд үзэж байгаа гэдэг утгаараа л дайна илүү авлаа да Gaming сая. За одоо ихтэй high ground өгснө гэдэг одоо хэцүү шттэ. Хэдий void нь байхгүй ч гэсэн өгсчитэл нөгөө song mong нь уншин. Айгуу төвхтэй л байх ёстой да. За нөө зэрэгцэж явж байгаа тоглолтууд маань юу болж байгаа юм бол доо. Really hurt Gaming Gladiators. Every single time it's found in the back lines, getting caught out by multiple ravages basically with his tendrils of the deep. He does have том ультимейтүүдийн сул тал гэж байна, давуу талч гэж байна. Next fight will be a little bit smoother. Ratio. Oh, okay. Yeah, just jumps in to kill off an illusion. За, ямар ч тач нэг талаа өгчих хаа. Үстэйхэн. За өгсөн нэг талаа бол өгсөн. Харин нөгөө талаа өгнө гэдэг юу л бол доо. За тэлхэн синэ. Диснерэн дээр барин нотбайд маанта дооч. Ямар гоё маанта вэ? За маанта дарлтыг бол маш гоё хийлээгүй. Исар энэ төр тоглож байгаа бол нөгөө талтай. Яа тийштэй. Gaming Gladiators is the Brood, but she doesn't have travels. She could buy it though if she dies. So I think they want to use Brood as the one playing the riskiest, so that if anyone is gonna die, it's better that it's her. They can of course do the same thing with the Aegis on the Pango, but right now. Доор дабл дэмэж гарцсан. Дай болох юм бол авна гээд. Одоохондоо бол авахгүй гэж байгаа. Тэрчгийн хувьд бол. Next turn хаашаа орохоо бодож л байна. Юу ч гэсэн тоглолтуудыг харж байгаа л орно доо. Шилжээл. Эсвэл бас унтаж амарх уу гэдэг нэг сонголт бас байгаа л байгаа. Бодож л байна дөө. Хамт стрим хийдэг хүмүүс хайцсан бэ. Бүгд унтцсан уу?
Quest coming out. They're the ones Явж тэгээд into this Aegis. нэг юм үзег юм шиг биелүүлэх юм да өөрхий. За Селри тэнцээ. Үхээд өгсөө. Нотпайт учраас яаж чадахгүй байгаа юм. This is big. 100 seconds, no lion here. This is a power spike to play around. Quest just going out now. За хэрүүл хийхгүй шүү одоо. Одоо хэрүүл хийвэл банд шүү. Эртгээл чи хинч байсан хамаа авахгүй шүү. Банда явчих шүү. Одоо нөгөө бараг шүн мөн болоод бүх амтаа одоо жоохон нойрс тийшээ хандж байгаа. Нойрмог байгаа дээр нь манайхаа одоо хэрүүл хиймээргүй байна. За сонг ороод ирсэн. Статик тавигднаа. За эсийн удаа бол унж байгаа юм байна. Пүүх! Нөө хобын дэмэж юу вэ? Ганц турсан чи бүр өстө сонирм болчлоо штэ. Үнэхээр сонирм болчлоо. And try to create any form of counterplay, but he doesn't have a creep wave anymore. They're going to push out mid. Bottom creep wave already dealt with by some illusions. So if he doesn't have creeps, he can't really bother them anymore. I mean, he can try to backdoor, but he doesn't quite have the damage threatened melee. I think he За дрэч орж ирээд. Оо, за хамаагүй гэж байгаа юм уу? За. Тонгочаад бүр цохиж өгч гинөө. Doesn't even try for the melee racks, but that means they can completely ignore him down here. They know he can't really do anything important. They're going mid. 80 seconds on the Beastmaster Lion. 25 seconds. За high ground яаж хамгаалах вэ? It's going to take some real magic here. Quinn with a rolling thunder and try clear. Тэ бүр миний орондоо байвал бүр үхэх юм байна л да. Баян өдөлдөн штэ. Одоо тэр дээр ихтэл ганаритай намайг хадцсан л байна. Тэгэл яах вэ? Тэгж л байдаг штэ. Тэгэл мартах ёстой юм шүү дээ. За энэ чи Гэлимс статик орж ирсэн. Хөөе унсаа ээжтэй. Милэгч барахгүй л дээ. Милэг чи HP-г нөхдөг болохоор. За астас тэр Тэлкин Сисэ Ravage-ыг оруулж ирж байгаа Маликас. Пугна нэг удаа дуун тэглгүй байх уу тофу. Байбек байхгүй нэг удаа ч гэж бүр нэг мөр өгч байгаа юм байна. За Селри. Хийсэдэд, фингердэд. Мандрын хий зогсоод яах вүлээ? Цоонголцсон байгаа 5-2000. За Ghost дарсан. Ravage орж ирсэн. За нааталт нь. Грач бүр яач чаддгүй. За BKB дарж байгаа. За ямар тач нэг удаа no hop-ыг унгасан. Маликийг зохиод явсан. За яагаад чим гацаад эхэллээ. За гэлимсцэн байсан. За шууд л төв юм байна да. За. Яа на драчиг бүр тоодгүй. Нэ хайвын сайд бит өгсөн зүгээр л хажууд нь хараад зогсооддаг нас. За. За ингээд юу вэ? Нэг болоо тэнцсэн үү энэ хоёр? Тэглээ те. За нөгөө А сайт дээр явж байгаа тайцны тоглолт юу болж байна? Энэ хоёр дахиад алдчихж байна уу? За энэ хоёрыг үргэлжлүүлээ харъя. Арс. За энэ яадаг дайм болоод байгаа байлээ. Би бүр юу вэ? Широ ч үхэхгүй байгаа юм уу? Ой, үхэхгүй юм уу? А void-д нь өөрцөн. Тэгээ яатруу дэмэж болцсон юм шүү дээ. Стац алдсан. Яатруу үхээд өглөө. Axe Max ороод ирсэн бүр юу вэ? Элжтэй чи барахгүй юм шүү. Юу лээ? Барах юм шүү. Морфч элжтэй те. Гэхдээ хийцээ. Дээд дээр void стил морфыг зөгтөө. 1000%-аад нэмэргүй болчтой. Яг энэ гейм ингээд дахиад 20 минут тоглоход л сприт бол хангалттай л харагдчих. VR-тай, void-тай, Chrono-гийн гаднаас чинь Timber-ын damage чинь Сайдсэр ч гэсэн зөвхөн тайгуул юм байна л да. 3 corner range 1 милэтэй милэнхтэй Chrono-гийн гаднаас damage хийх хэвээр. Тэгээ Chrono дээр Ayo-тай болохоор элжтэй аваа гарчиж бас болно. Яа, эстэй аль талдаа л юм байна. Зүйл юм байна. Void нь хөрцөн тэгээд нэмэргүй л дээ. Damage гүлдээ.
Ээ. damage on your Void right now. At least not for Shiro. And they don't really have like that Асуу яг яах гэдэг юм бэ, bro? combo with Эсвэл зүгээр л гарчаач тээ. either, right? Ямар хэцүү юм бэ? Chakram, Би нэг тийч хүмүүс амтан бандмаарг байна. not a ton of burst. Яг яа хийгээд байгаа? Be to kill the heroes Эсвэл би чимээгүй байж ий. to actually get hits off, which is like Axe and the supports. Ядарга тэрнасөө. And Collapse is still very, very important for his team. He's 406, he's got some great items, he has Shivas. He should be frontlining and make it very easy for his team to play the type of fight that they want to take. Та ч одоо өнөөдөр хүн тэрүүлдэг дээрээ тавьчихсан юм ааш. Rosh off. Yep, the old Гүрэн бас баахан IP тэрүүлээ л гэсэн. shadow. See some sentries in the area. Collapse with the Shivas to give some vision. LGD on the other side of За колд ч үдсэн. Нё. call to start things out. Adaptive strike. A lot of damage though. As Collapse is a very tanky boy. За moonlight бол байхгүй. Дроно глобал аль аль нь бэлэн байгаа даа. I wonder if there's even a play where you could like potentially relocate mid right now with your IO morph and like maybe it's too Энэ тэмцээний хувьд бол Riyadh Masters гэдэг тэмцээн. Dreamhack Inter гэдэг нэг хуучин зохиогддог байсан тэмцээн байдаг шүү дээ. Одоо сая энэ жил Dream League-ээр зохиогдсон. Тэрний одоо үргэлжлэл гэх юм уу? Тагналын сан нь бол 15 сая долларын тагналын сантай маш том багууд оролцож байгаа. Бүс бүсийн том багууд нь бүгд орж байгаа. next to his team. Just change his mind to queue up a Lincoln sphere. За дахиад нэг голцсон тэр цаан сумдуулцаар гэж байна да. За АЯ хойноос нь дэд ирлээд ороод ирсэн. Давхраар нь шагалцсан. Хоёр толгойг нь хооронд нодож байгаа Широг унагаачлаа. За Why Ismail бас унсаа. And that means LGD on the run. Not sure if any more kills will come from this, but Roche will certainly be on the menu for Spirit. Nice, sick bait from Yatoro. Show mid, make LGD feel like they can just walk in. I mean, they got caught by surprise there. That's some illegal death. You're not allowed to die there without the void being. Саяны шакл бүр ямар гоё юм бэ Лаарл. Лаарл бүр энэ тэмцээн дээр бүр яг л дээр байгаа даа. Бүр нэг хуучны хүмүүс яг эргээд ирсэн. Aegis than LGD did. Үнэхээр л амар байгаа даа. I think so. If they can get the Aegis on their hands of Yatoro, I think all these tier 2s are just gonna melt. Not the fastest Roche, but they're giving it to Laurel to get it in the end. Okay, Yatoro will get the Aegis, Laurel with the cheese. Do you think that is the correct choice? Another good item to deny the side of LGD, not just the Aegis, but the cheese on the likes of Io or even Ба. Storm or both. LGD дээр ирэхээс илүү Лаарл угаасаа сайн байгаа даа. Өчигдөр хүртэл сайн байгаа гэсэн. Ер нь дайжгаа байгаа. Was he just permastun this entire Яа, энэ ихтэй ямар гонхтой юм бэ те? Бам. Чаклж байгаа глобалчдаг нэрээ. this is where Аюу тэгээд реликот хийхээр глобал энтер дараад бас нэлээ хорж байгаа юм байна л да. Ер нь ингээл саяны дайн дээр ингээл зүгээр харахад хэдий лейт кам орсон ч гэсэн яг Chrono Spear-ийн дотроос нэг баатрыг окей гэдээ аваа гарна гэвэл бас тэр нь 100% таа бол биш л юм байна. I mean, he will not get caught like that again. There is no way. Or if he does, then now he can shift up at least. So yeah, that was a huge play for Team Spirit. first tormentor of the game. За чи Why Ismail шарт толсон. Is that the stun on Overcharge-ных нь эффект нэмэгдэнэ. Spell lifesteal 10% та. Spell MP-г нь 10% нэмж өгнө. Yeah. It's kind of a weird one. Storm Аюу юу? Shot it is really good with some. Ишрак Аюу гэдэгтэй яг л адилхан комбо л доо. New has the Aghanim Scepter. Oh my yes. Are we gonna talk За Ньюгийн хувьд бол агнимтай байгаа даа. Hero man. Yeah, it's great. It casts battle hunger on everybody, and anytime that battle hunger is well, Болтоход Battle Hunger-ийн эффект нь орно. we should mention that also. Armor change 7, cooldown reduction 3. It's really good in lineups that have minus armor components, which this one doesn't really. It's a lot of magic damage, but I think this is a really cool. Битүүм тэнцээ савуулаад байна гэдэг юм. Secret. I think the other really big part is the 3 Secret битүүмийн учрыг олсон гэж юу? people still get caught off guard by that as Shiro fueled up for now. Just baiting. Yatoro. You know, this is the type of patience as there is a top DD rune. They do spot it. Yeah, just saying. If you get Octarine and Arcane Blink. Arcane Blink with that cooldown reduction, they link up basically perfectly. You have Blink and Berserker's Calling every 5 seconds. Yep. It's insane. I've seen it before and it's disgusting. Тэрний draft draft юугийн шараг болохоор Axe has not picked that up. тэрийг нь бол илж мэдгүй л байна. I hope so. I hope so. Don't get me excited because Tier 5 items, they're coming in.
За одоо битбум камбэк хийчлээ энийг үзье гинэ. Before the tier 4s come out, let's discuss. Tier 4s are actually That's out. true. It's been 3 minutes. Hex completed on Mr. Cholaps. He just got his level 25 too. Like Collapse is kind of pogging off in this game. He's got second chakra. Yep, that second chakra. Shiro turns into Yatoro. Not gonna go any further. За энэ ч Vortex-оор татчаа Миранагийн дуусах гал үтсэ. Амжилттай болсон шааклцсан байгаа даа. Chrono Spirit дээрээс нь давхарлж иж байгаад Noxy цэгийг унгасан. За Void-д нь үрдсэн байсан хардн колдсон. Колдс. Жог эвгүй байдалтай юу гэсэн үгүй юм байна. Шааклтаад үтсэн Y Smile тедрлээ холбогдсон байгаа. Buyback дарж байгаа Ball Lighting хийсэн Noxy дахиад Ball Lighting Collapse хэвд бол чийсэн хийсэн. Dot зорбтой. Void Silent утсан байгаа даа. За алга болчлоо. Харах юм байхгүй юу? Байдгүй юм шүү дээ. За юулдж байгаа сумдсан. Shiro Big дарсан Tywog. Yatro Time Delation-ы дарсан Plant унж байгаа. За хард нь бүр new хүртэл унаад өгч байгаа юм байна. Тедэр салсан. Timber Chain, Chakram-ыг Shiro руу, Agni-тэй Chakram 2 удаа шийдсэн. Wheel-ийг дээд Timber Chain татсан. Хоёулаа унах хэвээр. Shiro эндээс гарна гэдэг хэцүү баха. X-дүүлж байгаа унж байгаа юм байна. 27-15. Yatro-гийн triple kill дуурайад 41 минутын дээр high ground-ыг зөхиод 9000 network илүү гаргацсан. Явж байна да. Spirit are just outplaying them in these fights. Yeah, they're gonna go for the win, and I think they're gonna get it. Yeah, they're just Only gonna the hit it Storm down. Spirit to try to push these waves. As Collapse looks like he's picking an item. Yep, the flamethrower to Өнөөдөр нэр хүн болгоно л ихэнх хүмүүсийн л бета алддаг л юу байх шиг байна дөө. the last fortification, all likelihood is nothing to say. He has to kill that wave quickly. He really does. Collapse is here. За тэгээ авахныг өдөр алдах нэг өдөр байдгаас хойш. Down, really needs to get these creep, but two За Collapse Noxy-г бараг л сол очлаа сая. За энэ Tron дуусч байгаа юм да. Creep байхгүй дээ. action actually does kick. Тэрлээ зохиндоо. Focus баяртай. It looks like they Тусаа. and teams Тас. game to За эле тэр битбум яагаад байгаа юм? Битбум руу орж харъя. Аа нөгөө мөлөө. Дээд рүү байгаа мөлөө. Энд биш. 18-7 гинэ. Өөх юу вэ? 28 дахь минут. Network-ийн зүрх үхтэй байхгүй. Алсан юм алга. Энэ шейкер голын замын шейкер үү? Армэл үү? Плей-ин дээр шейкер тоглоодсон. Мань хүн. Yeah, it is going to be an MKB before the. Ийм юм шиг байна те. Chrysalis, it looks like, so recognizing, like you were saying, Ститэ дуусаг нь контрлоод авцсан. they don't have the damage. Монкитэй ститэ. You have some damage for the Medusa. Secret-ийн драфт бол гоё юм байна да. Have a demon and Darkseer, but especially now that Darkseer has his Aghanim Scepter, so. at normal Secret бол драфт нь бол арай окей л харагдаад ах юм. you're able to trap this Medusa inside the Wukong. Тэний юм да. You get a nullifier eventually. Сти бол стил медусаг сонирн болгоно шүү дээ. Талал зөгтгийн унтраа. Өөрийг нь зохиулна. Яаны. За голын тэр хоёрын зогч байгаа. Армелийн шейкер гэхдээ бол итгэхгүй байна оо. Армелийн шейкер бол сонир юм байлээ. Alright, mid-tier 2, they will finally claim their first one of the game. In 30 minutes and it with the lead that Secret had early, it really felt like they were going to be able to control more of the map, but they're about to lose their Wisdom Rune. Yeah, they will. Yeah, that's rough. And GB, oh, that was close, FBZ, nice try. За саяны вакуум орсон бол. Nice TP. Good Таны performance. TP зогсоож явах арга байсан баха. Get the Wisdom Rune back, but however, Энэ хэдгэр ошоо уншиж байгаа юм болоо. Кристалс ямартай ч ээжтэй байгаадах юм. За том зогцсон. Том устдах хэвээр юу? boots bearing, but the last Гүү юм байна. Тэ ард нь эко орж ирсэн. drop the normal punch. That's За a пюр унаад өгч байгаа юм байна. Эпизгийн кил бас харагдаад хэ. I mean, that's one way to get to deal with the Monkey King having this defusal. You just pop boots of bearing and Би юу? Зүгээр миний бодлыг асууж байгаа юм уу те? Аль нь хожно гэж. Миний хувьд бол secret-ийг хожих болов гэж харагдаад байна. Би зүгээр Shadow Demon Medusa хэсэг орж ирсэн болохоор тэгж хараад байна л да. Гэтэ битбүүм чинь битбүүм шүү дээ. dude, I feel like the waves have Драфтын дээр угаасаа secret-ийн драфт нь илүү байгаа даа ш. Тэгээ гайманда яагаад ч юм илүү яваадсан байна. the Medusa's illusions are already down here. Тэнцүү хөвжсэн бол бас Lycan and Enchantress constantly сонирхолтой. switching. Pure is just cutting this top wave again here with his summons, and then Save is just Secret-ийн 3 корын network. Hacker нэгт, Monkey 2-т, Darkseer 3-т. Хөөх. Undying is actually really farmed. What the heck? Yeah. I mean, they're splitting up, right? They're playing the split game and the farm game.
It's up to They also Secret to found an keep hunting. Overseal totem. Poppy. Poppy шарта дарах болж байгаа юу? Эсвэл тормонтороо суунна гэд бурхандаа залбираа байж байгаа юу? Is that BKB almost done? Shadow Demon гэдэг батарч нэг Finished up for Nightfall, so Aetherlens Blink 2 айл нэг нь аваад гэсэн чинь мань Glimmer Force-та за тэгээ болно л доо энэ хоёроор гаргалцж байгаа. also just the control. Одоо хойноос нь Shard Agnim гэдэг хоёр айтем багт л энэ баатар болцдог л доо. За Diffuse Blade өгсөө. This even? За Impetus-а зогсон Crystal бараг соол одлоо сейвчөө. It's kind of just dishing the damage back. The Хоёр. Hell's gonna come Үе. Chrysalis Ёо. in minutes, but Үе Crystal үхэх гээд байна. close. Үхэх гээд байна. BKB is way Yeah. Does he die? Yeah. Guys, and GPK's coming in. Yeah. 100% alone. He's 100% dead, right? Or is he gonna be able to survive with Wukongs? I mean, he needs to get the Jingu out ASAP. Yeah. No boundless strike. GBK has so much armor. He's trying to survive the mana. Яа, за вакуум бол орж ирсэн. Ёо. Works. FBZ to Yo. the save. Oh my god, GPK literally ran out of mana when he's going for the toss on to save. Chrysalis actually does it. Oh Holy my crap. god. That was the highest risk but highest reward play. I mean, I was getting flashbacks to the Bloodseeker play where Hey, he тэгээд энэ died next to the tier. дахиад үхсэн бол одоо яах вэ? I mean, Юу GPK хүү held the энэ үнд? toss. He Юу held гэж it. хэлэх вэ? He held it for some time and then ran out of mana. He doesn't get the toss to push him out of Wukong's, toss for the control or anything. Holy shit. Сэлэр байж байхгүй энэ чаг бүр That was зохиж чадахгүй баларлаа such шүү. a disaster to somehow getting 3 kills and Chrysalis so much experience in the process as well. He I got mean, an absurd amount of XP. You said it yourself. I mean, highest risk, highest reward play I think we've ever seen. Oh my god. He's 9-0 and 6 instead of Oh, 6-1 нэрээ. and 6. Таваах юм аа Oh нэрээ. my goodness. Юм юмд үзүүлэх юм да. That's ridiculous. Like look at the Энэ үний Monkey зөг нь гарынх нь баатар та. 2K for the boom. Жинхэнэ signature баатар та. Өнгөрсөлийн TI дээр одоо ганц шуугуулсан баатар. Oh, dude, FBZ like max range Guardian Greaves as well. Yeah, like like every little thing. zooming in, like just hovering it, like am I in range yet? Like That was so Dude. cool. oh my god. That's okay. I know at the end of the day we did the save of the day plays. That's it. There's That's no the way save. it's not that one. That's the save of the day right there. That's the save of the day. That's the kernel. That might be all of it here. If it's secure Yeah. secret getting this win for sure. It really does change. За Сэв бүр яг өөртөө итгэл олоо авцсан сая. Агнийн дар нэгцэн явж Now байна. he's got harpoon after. Гүү баха. Сэв агним авахгүй бах. This too, secret. BKB on Yamage for Энэ арай өөр айтем авах хэрэгтэй баха. They're grouped up and ready. Everything's set. Everything's online and Яг агним ороод ирээд гоё юм л да. full ace. Dark Mark бүгдийн зохино штэ. Ард нь зогсож байгаад. I mean that was so huge. They got so much because everybody else was. За Дэс focused on томж this тоглоё л гэдэг. Hey, Chrysalis. I'm gonna think about that play for a while. That was so cool. Drop down to Oh. like literally 100 HP or something like that. Yeah, we'll focus on it again later in the highlights. I'm sure no matter what, that's gonna be in the. Тайныгаас дэмэж гараад ирдэг болох. Уг нь гоё л юм байна бит бүм. Тэ? Ээж мэзэн дээр хөлдсөн байх үед нь тайныг агним өгүүлэх юм шүү. BKB bat ace. Зарим дабл дэмэжтэй. Тир 2-ын таврыг өстө үзэхгүй байна. Ёо ёо. Энэ ч төмөр ямар амар зөхөд байгаа юм. Асаа болттой. Incredible. За энэ шейкерээс болж ер нь голын замын шейкер нэлээд дэлгэрэх бах шүү. За демоник парч хийж байгаад Overlord-ийн фармыг нь унгаа игнэ. All right. Into the harpoon. Sometimes you just. Унгасаа. Got it. Did they? I think it died to creeps. I thought I saw Chrysalis. Did Crystals get it? Okay. Унгаа жамдсангүй юу сая. Фармаа солилцсон уу? Purist Overlord is going to be back up though, so he should be able to grab a creep once it respawns. Still a bottom lane issue, but Secret still they're hunting. They know that they're strong in these team fights at this point now. Boom, not weak in the team fights by any means, rallied around Nightfall, but definitely have to watch out. Crystals has hit a big power spike here. За аюулгүй Рошоныг бодох хэрэгтэй. Darkseer, Shadow Demon гэдэг хоёр баатар байгаа учраас Nightfall-ийн хувьд бол тоглоход маш хэцүү байгаа. Ойлгомжтой. Яаж ч байсан өөрийнх нь illusion гарч ирнэ. Битүүм дээр бараг 2 дагоо хэрэгтэй байна да. It's going to have to be like saved. Нэг биш бүр 2 дагоо. There's two of them, of course, because the dark Ганц дагоо бол ерөөсөө нөлөөлөхгүй юм байна. difficult for BB because there's so many different ways to initiate on Secret and ways to keep them inside of these ults. This is kind of funny.
the illusion meta here is very nice. Like Puppy walks up. Өө харамсалтай юм бэ баясаа. Like, oh mine. Surprised to see that Secret actually didn't still pick up a gem though. I'm just watching Wolves literally move clicked on Puppy to scout him. Yeah. And maybe feeling like not yet. Ямичийн дараагийн айтм нь. Oh no, sorry, Yamich has one. I'm so sorry. I just thought he was standing on. За энэ ч үзээд байна. Avalanche тоос орсон. Бонус цаг. Папигаас ихсэн. Уг нь. За Wukong's command wall 4 5 баатар дээр ороод ирсэн. За энэ ойгуулсан баха. Үу. Битүүн бүр чокерцоо. In the best possible scenario, and Pure is on the run, but I don't think you're gonna get away, man. This Monkey King is. За. Pure shapeshift for a few more seconds. Nice jump in from Armel. He just needs to tap him. За Pure гарахгүй л дээ эндээс. And you got no movement speed left, son. Үу, сая зүгээр л Wukong's command задлаад дээрээс нь wall vacuum орж ирэл тэгэл дуусчлаа ш. Эко ч их шаардлага байсангүй. Битүүм яаж явахаараа драфтн дээрээ Darkseid Shadow Demon гэдэг хоёр баатрыг өгсөн юм бол Medusa хийсэг үйжиж. Medusa авсан байжиж. 2-2 шүү. Нэг нь байсан бол одоо яа их вэ? 2-2 counter pick яаж яваад өгч. Where's BB ever able to take a fight, right? They're able to And- score farm, but that's just been about it from them this game. Save. Үе. Medusa төгч хойноос нь Harkan Bike-аар зайгаа ойртуулах юм уу? They will respect the respawns coming out from BB and back away. Жижиг Quest-ийн тоглолт 1-1 бол тэнцсэн. Still have it. Сүүлийн тоглолтын дээр нь Quest хоцсон. They didn't have to use it. Эхнийх дээр нь Gaming хоцсон. I mean, gets walls back. He's got his 20 talent. Like, forget about this thing. За битүүм 5 баатар smoke дараа дахиад зодтолно гиндэ. Expecting Roche to be spawning soon. I mean, you literally have everything up on secret. They didn't. And Puppy's breaking the smoke. He just knows. За таатыг дарсаа Avalanche тоос орж ирнэ. Өөрийгөө болж амжихгүй. Enchantress-ыг болцсон байсан сая. Puppy. Up in the trees. Тэрнийхээ торгуулийг ер нь бол амсчлаа. They know he's here somewhere. За Nullifier-ыг Armel дээр цацсан. Ард нь wall зогцсон. Nightfall илүүшээ гараад ирсэн учраас шууд гейтэд дарсан. Illusions, but she's gonna chase FPC Ogris Electrum-ыг хэрэглэж байгаа. Crimson-гаар Shiva байна уу? Shiva-га дарсан. Ард нь оржсэн. Echo орж ирсэн. Wukong's command-ыг задлсан. Beekeeping дээр нь last отсон байгаа. За FPC бол стил үхээгүй. Nightfall манаг болцсон байгаа дээр Avalanche 2 баатар дээр. За гэхдээ Nightfall-ыг нь бол Yamage гүйцээсэн юм байна. GPK одоо эндээс хийх юм байхгүй. Хамгийн юм хийцэн. Impetus-ны damage нөгөө хөлний Monkey дээр орж ирсэн. Crystal сунах гацсан. Тэр wall-ыг аваа шидсэн. Үгсэн. За Valorous Punch уу? Юу Valorous Punch вэ? FPC Agrimar's-ыг зөгчлөө. За Fisher Crystalis IPK-гээ бууж ирээд. Таны өөрсдөө болгосон. Роша аваад H-ийг нь Crystalis авна. Энэ хэд их Роша юм бол доо. Nice fight. Crystal does end up going down. I think Save actually ends up doing like all that damage to him from the edge, but some buybacks come in to secure this rush. I mean, Nightfall just continues to not look like a hero in this game. Secret ууртаа гэсэл энэ Bitwoom-ийн драфт юу вэ? He's just been fully answered. Medusa авч иж Darkseid Shadow Demon хоёрыг өгөөд. Addressed him, right? I think the lasso, I think they got a fissure, and then the full Wukong's right on top of him, even if he had BKB. He BKB'd before the lasso too, Yeah. right? Like all of the damage came out. Like there was no like a lot of it reduced, of course. За Save бол Agni Mavn гэдэгтээ бүр бат итгэцэн явж байгаа юм байна л да. Secret just playing these fights so nice. They have like triple ways to initiate, right? Or even quad. Medusa маань зохихоо болцсон юм чи би л зохиё дагцсан. Monkey King bad. They're all just in unison jumping on the target that they want to go for, and that's been Nightfall almost every time. All right, Armel. Into the base they go. No fortifications available for BB on cooldown for another 2.5 minutes. So first lane of barracks goes down. The question of whether or not they want to kind of back for a moment, or if they're just going to keep the aggression. And it looks like They're trying to catch on bottom. Look at this. Oh, you're right. Ian. the bot's in. Хэ. Damage is looking. Ер нь Darkseid гэдэг баатар Guess correctly, he goes the wrong one. Alright, ер нь тэгэл they'll also TP out on Pure here. өөрөөсөө physical damage сайн гаргадаг баатруудын counter pick шүү дээ. Nice swing. Secret knows like they can go for this mid, but they want to be sure to address. Ялангуяа TP Medusa гэсэн баатрууд бол No Tokyo. He Darkseid-ийг хараад шууд ойгуулдаг шүү дээ. wisdom rune, but scouted by the Watcher. Токиос үхээс өмнө War зоож гинөө. And a free ward is 3 wardтай 4 sentryтэй ямар ч баян. Super good game. Crystallis has been everywhere. 11, 1, and 13. This Monkey King feels like he's turned up to every single one of the fights. I'm very impressed with how Secret's moved around the map this game.
reacting nicely. I mean, BB, they did do their split push kind of function, but everything exploded after that MK play. After Crystallis does that solo play top. Dude, Armel has Octarine Penta Edge. Яа. After an AC Армелийн шейкер гэдэг байгаа. Пента sword авцсан. Damage гэж бүр тэгэн саарж байгаа юм байна да. Энд ч өдөртөм дарангуут бүр 1000 гаруй damage зогсож байгаа юм шүү дээ. Comeback chance байхгүй хаа. Ер нь би бол байхгүй л гэж бодчих. Энд дээрээс comeback гэвэл Secret бол амар муу баг л гэсэн үг. It's so satisfying just one-shotting a creep within chat totem. Oh my goodness. Boy's big. And he's been his choice of like solo echoing targets has been phenomenal this game, and then just little fissures and stuff, keeping people in. Ийм draft, ийм нөхцөл байдал дээрээс Crystallis л очиад усанд нь бүр 2 3 үхэхэд өгдөг юм. An incredibly good shard. I think for BB it's feeling like some toss back to tier 4 kind of plays is your only hope. That might not even be close to enough. Crystallis ч buyback байхгүй шүү дээ. Ээжтэй. За Ямич. Ингээд явж байгаа л гинт агним гаргаад ирдэг үндэ. За армаа шидэд ихсэн үгсэн чист арчлаа. За лаас орж ирсэн Fisher энэ ч өдөртөө морсон ринг ардан задлж байгаа Wacken Wall байна уу? Юм пауз вэ? Битусагийн илүүшин гарсан, Тайныгийн илүүшин энэ ч гарч ирж байгаа. Гэт харахаар л Андайн крашчлаа гинэ. It's also how breaks Dota. Oh, that's right. Yeah, it's not nighttime. It's on the same server tick, and it just Yeah, it's not nighttime, but either way, I mean, he's got like summons and stuff in all these waves, so just like it's how is honestly one of the things that I feel like lags the game the most. But yeah, definitely dark. All these other Wukongs is probably the second most one. An unfortunate position for Toronto Tokyo. I mean, he's got shard, he's got this tombstone thing, but he's in the front lines, caught inside right next to his Medusa with Crystallis. This is. За орж ирээд яах вэ? Хомбог зоон те. За ийм пауз нараас ихтэй жоохон онцгой байдаг юм да. За гэс дарсан учраа олсоо. Хайны унахын үед бол унж байгаа. Crystallis рингнийхаа гадаанд гараа зогссон. За wall байхгүй. За тэр Fisher-ийн заханд орчихсон. Папи яага болчихваа. Харч ихтэй бик би дарч штэ. Яа. Яа эпици бүр яг л бүлэнжийн тавилангаал алдлаа. Save is kind of holding the base by himself as this enchantress with his fresh agate. How many sprinks was that? He actually did a good job holding them off, but Secret doesn't lose anything. Just having to use the cheese on Armel. Ямич ч ингэж явж ирсэн. Гинт агним авдаг үндэ. Гэтэ энэ удаа Shiva юм шиг байна. Shiva авах гэж байгаа л та. Enchantress Ngari одоо төрсөн. Medusa зөхгүй байгаа. Тэгэхээр энэ ч damage гаргахгүй болохгүй л байгаа даа л да. За даасаа гин дээр их үү ямич. За notify impetus-ны damage ёо. За хонос нь 3 цохилд орж ижсэн disruption гэдэг хүнээ аварсаа. That would have definitely killed him. Feels like save might become the priority of the last instead of the. That's what I'm saying. I think you have to kill Ench. За buyback бол ерөөсөө нэг баатарч алгадаа. Батттай байгаа юм байна. Ямич ганцаараа buybackтэй. Өөр buybackтэй баатар ерөөсөө нэг шиг алга. Demonic cleanse just how much is the heal on that thing? 800. Okay. Харин л ихтэй бүр 1000 гаруй damage зөхөөх юм. Энд ч төм дээрээс хамгийн амин. За Papi шарттай олцсон. Өөрсдөө парчтаа дах боломжтой болчихж байгаа. Одоо энэ үү агним дарах хэвээр. Бүр амар strong гоё гэвэл Octarine core авсан ч болно. X ч юм уу те. Заорж ялаас авсан Medusa-г нь аваа явцаа. За шууд хүнээ диспелсэн Tokyo. BKB дарсан манаг болтсон. Nightfall. За гарч ийн үү? Гарсан. Ямар тач гарч чадсан шүү. За ард нь авлаач тоос орж ирсэн. Эпици зангацсан байж удах гээдсэн Wacken Wall 2 баатар дээр амжилттай. Агнимараа хойссон save. Shape shift-ийг pure дарсан. Энэ ч өтөм 2 баатар дээр. За хойшоогоо нэг үсрээд үтсэн.
Армэлж юу гээд байна? Энэжтэй мэргэсэн бууж чадаагүй бууж ихтэй экодж байгаа юм байна. За доошоо бос Харкан байк орж иж байгаа. Папи будалтай байна өгсөн чинь гэлэмэр өгөөд аварчж байгаа юм байна. За санаас нь три болов. Арпунер татсаа. Фишер 2 отор дээр амжилттай болсон. Зонлоод фишерсэн. За Enchantress гэдэг батар дээр хэвийн салбарт өгчөө цохиулахгүй байгаа даа. Сэвийн дараагийн айтем Monkey King баг гинэ. Attack speed өгөн, damage өгөн. Мисрэхэ болно. He doesn't have the shard either. I was gonna say he could like use shard to go in and follow it up with abyssal. За high ground өгч чаддгүй дээ. Yeah, it is one of those ones. Юусаа болохгүй байгаа даа. People actually like to build it or play on it. Yeah, you're right. Every time Hal comes out, the game just lags. Yeah, it's especially at nighttime. It just because it's that yeah, it's global. So 30 seconds, 32k lead. Pretty much everything at the ready. Last fortification here from BB team. No GPK tiny for the moment. Level 25 now. Йоо. Энд ч бас цохих гээд шүү. За Fisher 2 батар, Wall 2 батар. За ингээд Enchantress үхэлгүүл яах вэ? За дуусаа ч гэсэн гарахгүй дээ. Gas дарс нэг үтсэн. Унсаа. За жижигэ битсэн битсэн. Өөсө барахгүй. Яагаад ч барахгүй. За одоо юу үзэх вэ? Йоо, энэ талууд исэн гинэ. Энд юуны тоглолт явж исэн юм болоо? Энд ч сайн тоглолт. Liquid Desire 2-ын ч үдчихэж байгаа юм уу? Тийм шүү. За энийг харчлаа да. Нөгөө хэд нь угаасаа байхгүй байгаа даа. Мөн бро. Хай. Ата. Liquid now continuing to run over this fight as Fly is going to be ran down and finished off by the auto attacks. 2 buybacks? No, just the 1 buyback. I can't believe Zai made it out of that one alive. Chopped by Rebellion. Now Liquid Desire. Энд чинь тоглож байгаа юм биш гэсэн чинь энэ чинь тоглоом дуусч байгаа юм шүү дээ. Liquid бүр уучраа олцсон явж байгаа юм шүү дээ. Хоолой чинь яасан сонирн болцсон гинэ. Яатсан байна? Энэ голын замын Razor, голын замын E-checker бүр нилээ их авдаг болчихлоо шүү. Нарийсч ч үү, бүдүүсч ч үү. Бүдүүрэн ч гэж байхгүй хаа да. Одоо өвдөг болохоор. Оруулж ирэл тавьсан чинь тоглоом дуусчих штэ. За хэдүүлээ ер нь хүснэг таарчаад өнөөдөртөө унтрах уу дөө. Бэж гэсэн эртгээ амархаа бодд юм уу дөө. Энэ тоглолтыг дуусгаа тэгээд ерөнхийдөө болох уу да хэдүүлээ. Тэхөө. Taberlight ороод текстүүлж байгаа л харагдаж байна. Ард нь урсаа орилоод орсон чи хайвын салбарт өгсөн лаасанд өртцсөн. За ямар ч тач боксын унсан. Артит одоо инрэж байхгүй. Волн дээр алхаад ихэлсэн. 3-4 илүү шээ гараад ирсэн. Тоо төвийн зэрэг нэг нэ. Knife унцаа. Нэр энэний араас нэг ганц хоёр дардсан юм уу нэр. За энэ түн дуусч байгаа юм байна дөө. Ниша бүр triple kill хийж. За Нишагийн Rampage-ийг арчих юм шүү дээ. 4-5 баатар амьд байгаа шүү дээ. Уг нь түн дуусчих. Хэдүүлээ хүснэгт юучсан харъя. Хүснэгч гэжтэй. Тэр нь оноо моноо юу болж байна? Одоо ч уг нь Тэсэм талон Тандра Астр гэж байгаа юм шүү дээ. Тандра Астр. Яа, уг нь гоё тоглолт байгаа юм байна да. Яа. За энэ дэр чинь ингэн хамгийн муу амжилтаа 2-2 баг хасагдах гээд байгаа.
9 банда өвжи элжтэй 3 амар муу явж байна. Энд чи 2 оноотой 1 2 3 4 5 баг явж байна гинүү. SR, Team Liquid, Team Secret, Тэсэм, Tundra Esports. 5 баг 2 оноотой явж шít. Битбүүм бол 6-ыг. За битбүүм ч юу н ирэхээ авахаа бараг л баталгаажуулж байгаа авахаа. Халуун Team Astra 2 4 оноотой. Манай Жиг Сигийн ганц төлөөлөл. Халуун минь нэг сайн явуулсан тий. Дотог усны минээр гарах юм да. За энд чинь EJ. За миний нөгөө нэг мэдхгүй л гэдсэн багч энэ ч цойлцоо явж байна. За хойноос нь Quest Sports, Extreme Gaming. Extreme шинкөө аваад сайжирсан. Quest-ийн хувьд бол ATF гарсан ч гэсэн Maliki-г аваад гайгүй байгаад байгаа. За тэгээд нөгөө Gaming Gladiators, Team Spirit. Gaming-ийн хувьд бол ерөөсө 2 тэгсэн амжилт ерөөсө хийгээгүй. Дандаа тэнцээ яваад байгаа юм байна. Юутэй тэнцсэн, Team Spirit-тэй тэнцсэн, LGD-тэй тэнцсэн, EG-тэй тэнцсэн, Quest-тэй тэнцсэн. Одоо Extreme 9 панда өвжи гэсэн 3 баг л үлдсэн юм байна шүү дээ. Яа за нэг иймэрхүү хүснэгттэй л үргэлжилж байгаа юм зү. Маргааш нөгөөдргээд 2 өдөр яваад групптэй шатан дуусч байгаа юм байна да. Тийм шүү. Ялч орон гарна шүү. Энэ юу вэ? Одоо тий Астрын тоглолт одоо болоог вэ. Тэр чи одоо бодвол тайзны тоглолт байлгүй дээ. Би бол тэгж бодох юм. Астрын тоглолт баг тайзан дээр орчих байх гэж бодоод байна. Бүгд цаг зарчжээ. Welcome one and all. We return back to the Riyadh Masters for our final group stage matchup of the day, witnessing TSM taking on Talent Esports. An intriguing matchup given the placements of both of these squads right now. TSM tied in their group with several other teams at the very bottom with a 2-4 scoreline, but Talent Esports finding themselves almost at the very top with 4-2, and if they win out today, they'll be very close towards guaranteeing a berth in the upper bracket. За. Тэгээд тоглолт хамт үзсэн залуустаа бүгдээрэнд нь баярлалаа guys. Donation явуулсан хүмүүстээ бас маш их баярлалаа. Өнөөдөр ч бүр donation-ы дадлахтай юм шиг сайхан байлаа. Thanks. Just a little bit, yeah, we're getting close. It's just the teams are slightly better. In ADPC. Oh, okay. Мапник нөө. За би ерөөсөө юу байлаа? Юу, стрим онцгоод нэг ганц хоёр дарлаа. Хамт арах хүмүүсээ бол Discord руу ороод ирнэ. Би Discord-ны линк үлдээч. Хатоо ихний гейм. Тэснэ Tundra ихний гейм аваад гэж байгаа юм уу те? Discord-ны линк үлдээч гэсэн чинь үлдээж болдгоо насаа. Алита би өөрийнх дээрээс үлдээ. Ганц хоёр дарчаад би юусэн. Аль энэ чат таад харагдаж байна уу? Боно. Линк үлдээж болдгүй юм шүү. Энэ тоглолтод нь яаж хийхгүй юм аа. Тана харчих гэсэн. Ихлэш. Арай. Илчэнтэр. This lion rising in priority as well. And we've seen Gaming Gladiators pull it out. And of course you're against Kaka. And this has been Энэ линк таад харагдаж байна уу? Чатан дээр бичсэн линк.
Бол харагдахгүй байна уу? Yeah, Kakai, he has very clean positioning on those heroes and always gets the most out of them. So big respect in the way they open and draft here. Hello, хүн байна уу? Banning out the Brood and the Enigma being the heroes they don't want. Хаяа орж ирж. That does mean that Wisp slips through. Now of course, Сакса дахиад хайцсан үе. perhaps the Leshrac combo with Wisp, so you got to be ready. Ростер дотор сакса байхгүй болчихсон шүү. Heroes that you pick up here. Дахиад би энэ үтсэн юм хта. Combo here, you get the Snapfire, could be mid, could be played off lane, and Clockwork pairs up super well. So I mean that is an entire off lane if you want to run. Сакса байхгүй AV 2000 ороод ирсэн шүү дээ. AV 2000 ч ихтэй дутхгүй юм хэлээ л дээ. Сайн байлээ шүү. За хэдүүлээ драфтыг харчаа тэгээд хаалаа. Аюул шок. Android Sports. No big surprise there really, but this is expected from Team Aster when they see the Wisp. I feel, yeah, it does. Энд дэггүй мапныг авчвал гэдсэн те. Нэг нь хараад. Халуун тесмиг хожоод Aster Tundra over гаруул хийж байгаа. Over юм шүү. He also got famous for his techies gameplay, but that was a different techies in a different era, and he himself expressed that he really hated the fact that he played techies. Чи стрим хийхгүй. Because he wanted to win. Би тоглохоор амар тэрдэг хөө. Хай стрим хийхгүй. It's a pretty fair reason. I could think of a few million reasons to do that. Дөрийн драфтыг харчаад. Тэгээд л унтаалаа. Унтлаа гэнэ буруу ярьж байна. The disco pony meta and then you know at first people didn't pick up on. Манай бет авсан хүмүүс байвал нэрээ таталтнэлтэй хийлгэнэ үү те. They're not going to do anything about it. Yeah, interesting. And we'll see. Yeah. I was going to say we'll see if this tournament is going to have. Тэгээд өөр 50 сайхан дөө гэдэг шиг. If people can find weaknesses in their opponents that they're unwilling to do certain strats, because certainly not every team lends itself to every type of play. We do kinda for sure Team Spirit and the Broodmother situation. Aster шууд 2 supportаа гэсэн чи энэ Smiley Snapfire хаа да. Тэгж байгаа хаа энэ Smiley Snapfire оруулж ирж. Би бол тэгж бодож байна. Yeah, I can't remember which one it is. It's a bit of a blur watching a lot of games here, not just the ones that we are casting, but also keeping tabs on all the different Smiley Snapfire-та going on. It's, you know, it really 5-ын ч юм уу 4-ын ч юм уу clock-тай л орж ирэх. So there's a lot to feast your eyes on, and it becomes a bit of a haze after a few days. Аюу маяатай юм чи ардаас сайлстаж болно. Эсвэл disruption энэ аваад гэлимстэд бас аргалчих бас болох л лээ. Уг нь. Yeah, right. As we go through the second ban phase here with the Аюугийн аргалыг гэвэл Tundra and the Snap Clockwork, we see bans on the Drow, which we've seen previously used very effectively against the Lesh. You get the hypothermia from the Aghanims eventually, and you mitigate a lot of the IO healing, the Bloodstone healing. Void, another hero that would pair up really well with the Snapfire and also be pretty good for locking down both the Wisp and Lesh. So intelligent bans by Tundra. At the same time, Team Aster, they don't want to deal with certain carry heroes here. They're getting rid of the Slark and the Ursa, the hard to lock down carry heroes seem to be their prioritized to get away. Yeah, giving a bit of blanket coverage there to help at XXS. You know, he's picked. Пандемик сакса байхгүй. Who can definitely suffer against Slark, Ursa, Monkey. Дахиад би энэ үтсэн байлгүй дээ. Бид нар ч гэхдээ бүр аргагүй бүр арай л дэндүү тоглолт хийгээд тах юм. TB with a Skadi rush. Is that a consideration as a ban here from Tundra? I don't know if it's a consideration of a ban, but I think it would be a good option actually to pick for Team Aster. I mean, when you have Clockwork to lock the enemy in place, you have Snapfire for a little bit of control, possible save even for a TB. If you go for that rushed Eye of Skadi, like Dragonlance into Skadi, I mean, I was very convinced with how good it looked against Leshrac. It dealt with it super well, but then we also have the trend of some people going for, you know, different item builds on TB and go for the Midas or something greedy like that. I would be on board. But if you go for rushed effective item build, then sure. Yeah, we had the stats come out last Пандемик. Posted a tweet, all the stats. Ямар сайн доонтрч гарч юм идчихэд эргэж орж тоглох гэдэг. Noxy and Lamar both responding. Би бүр түрүүн сэрээ шууд наашаагүй. So buying my doesn't terribly. I got some data on it. Сүү орж юм ид. It's 1 and 4 in the, or it was 1 and 4 in the Riyadh Masters by the time I checked. Wins and losses, and so
R gave me some bigger stats. Overall, it's a minus 5% average win rate if you buy a minus compared to just амар те. Өдөр шөнөгүй тоглоод гэсэн мөртлөө компьютерийн дэлгэц хараад амьд харилцаа тим юм юу байхгүй. Яалч юу тэгэл тэгээ дээрэс нь дарамт маш ихтэй байгаа энэ төр гэдэг. Шалтгаанууд угаасаа амар их байгаа л да. Сэтгэл зүй угаасаа айгүй хэцүү шттэ. Тэгэл тайзан дээр гарч тоглож маа ямар хэцүү. Very good game to be Rubik here when you play against Leshak. If you ever get your hands on that split earth, it is devastating the impact it can have. Also, pairs up really nicely. Энэ Riyadh энэ төр дээр орж байгаа багууд тэр плей-инээс ихсэн багууд бол бүр амар. Плей-ин дээр чи бүр бүтэн 1 өдөрт чинь 4-5 тоглолт хийж байгаа байхгүй юу? Боёроор. Тэгээд плей-ин дуусаад группстэй шат руу ороод ирэнгүүт яг адилхан. Өдөрт бараг 4 тоглолт. Тэнгүүд нэг боли өдөрт 2 тоглолт. Тэгээд нэг нь best of 2-оор явж байгаа чинь 4 тоглолт хийж байгаа гэсэн үг. Тэгэл бодохоор чинь аагур нь идэхгүй унтах уу. Тэгээ бусад үед нь хизээгээр нь бэлтгэл хийх үү, яах вэ юу амар их дарамттай. За суппортоо үлдээсэн тандраа. Axel Blood гээд 2 коро шуу гаргаж ирээ тавьчлаа. Snapfire-ийн голын зам гэдэг угаасаа мэдчихсэн л да. Busting out the mid Rubik, you know, Sumail's a very flashy player. They could do that offline combo Snapfire clock and just send the Emperor on his Rubik mid. Астер тэгээд яагаад Rubik сонгож байгаа? Going with the Darkseer and the Bloodseeker. These heroes add up a little bit of combo here. They have the vacuum into Split Earth. They also have the vacuum when someone's ruptured into Blood Right. So a bit of control messing with the mobility. Маргааш дахиад group stage-ийн тоглолтууд байгаа. За Monkey King. MK. Энэ ихтэй надад бол Тандрагийн драфт гоё харагдаад. Ягаад ч юм. Голд яг хөө Snapfire нь Lishaka живэлж. Somali Snap ч бас чанга шүү дээ. Тэгээ стил аргашаага ороод Ayotоо нийлээд харандаад гүчин. Left out. There's like enchanters and stuff like that. I don't know why, but I have a feeling that snaking IO. Тэгэл network-т нөх гараад ирнэ. I'm expecting snaking to take that, so that would leave Aoi's hero still. As the last pick. It could be possible that giving Aoi last pick as he is standing here trying to, you know, give him a little bit of a more comfortable game since all of the players of Tundra obviously they play at the top level all the time, and while Aoi has a lot of decorations for being an experienced player, he did not expect to be playing right now, and maybe you want to give him a good game, you know, get him into a nice position at least, so it's not extra pressure on him. He's not going to be playing your Saxa bats and slogs and stuff like that in the position 4. Phoenix removed. I would see like a Phoenix or an Enchantress or something there. A bit of lane bullying, damage over time, healing kind of deal. Yeah, also the attack speed slow, right? The Phoenix is a hero that is very tough to play Monkey King against. За сүүлийн сонголтуудыг харчих. За тэгээд хэдүүлээ стрим унтраа да. Тэгээ маргааш 5 цагаас л уулзъя да эргээд. So makes sense that ban out is pretty logical here, I want to say. Does make a lot of sense. I always get lost when we get to here. Who has last pick? The last pick is over on Tundra, right? Or well, overall last pick. Oh, last pick is on Aster. Okay. Right? I think it's ban and then kind of. And then pick, then ban. Then pick, yeah. Unless I'm mistaken. I get confused with how they change it. Yeah, it is that way. Yeah, you're right. I mean, the draft is different so many times. So sometimes I get. Ногоон support орж ирнэ. But no, it's still that way. Yeah, so I ban out the Venomancer. Another hero that would be very annoying for the Monkey King would also mess a little bit with their overall. Тайны task mask авах хэрэгтэй юм шүү. So makes a lot of sense. Snaking чинь тайны майны аваад 4 дээр тоглоодсон ч дээ. Тэгээ A2000 ч 5 дээрээс тоглоодсон шүү. Clock Entertainment чинь Болохгүй Monkey тоостоод Wukong's командаас рингээс нь гаргачих болно. Зад дээр Rapture зоосон баатра тоосч бас болно. За Visage гинэ. Юу Visage лээ? Нөгөө A2000-ийн Visage үү? Хавын. Нөгөө нэг заван драфт уу? Тийм л юм байна л да.
5-9 штэ 4 аюутай л. Yeah, I think Аюу дагс гэж холбогдчихгүй гээл. Bloodseeker on the safe lane, Leshrac on the mid, and Visage Darkseer going together on the off lane, which is a lot of damage, right? You have the Soul Assumption, which Дагсаа сэтгэл зүйн хямралд орсон гинэ. That's something that we will have to look out for here. Team мэдээлсэн гинэ. Some good mischief plays against the Soul Assumption. Yeah. No ways around it. Aster with 20 seconds left. They still have that flex of the Snapfire. I'm not sure if they're a kind of team to flex the Monkey King. They've definitely got one hero to go. За сүүлчийн сонголт. Aster. They've got plenty of team fight, catch. Офлайн дээр баатар авах хэвээр. What are they lacking? Legion Commander. I was thinking Let's see. realizing it was banned earlier. Зяд. Not an option to go for Legion. Ёо. A bit of solid lockdown here. No way to initiate and keep people. За 5 мессеж харъя. Тийм байна. They can lay in. It's gonna be За. За бака. and this is also great. Маргаш олзээ. Цагаан цагаараа. Legion duel someone. They can start laying in the kisses. They can drop the Wukong's command. Team Master. This is a very typical like harmonious. I want to say harmonious Chinese draft,